Гэхдээ ярахад бол ингээд муухай л нэ. Яг тэр нэг юм нэг мессеж ирдэг мэдрэмж яг та пал гэж уншдаг. За сайн уу? Тэ сайн уу? Чи ингээд торвагийн хамгийн гайхалтай юм хтэй гэж хэлээ. Магадгүй хэлтийнээс тийм. Нэг хотлоо зөөлж байгаа тийм. Чивт хоёрын ингээд хамтдаа өнгөрүүлсэн 3 сар бол сайхан байла. Да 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 гэл тэгэл яг тэмгүй шууд пал гэлээ одоо яддаг ч юм. Одоо бол тийм мессеж бол адмааргүй. Магадгүй сонсол сууж байгаа хүмүүс ч гэсэн хаа надад тийм байгаа гэдэг нөгөө марцсан байсан дурсамжуудаа эсвэл нөгөө нэг ягаад хайгдсан бол гэж бодож ирсэн юмнууд байхаа учир бас олж ич магадгүй. Уламжласаараа даваа гаргий өглөөсөн байна. Тэгээ хүлээлгийн өрөөнд шин дугаар арах гээд хүлээлгийн өрөөнд нөгөө л нэг ариуна заяа хоёр ч суудсан. Өнөөдөр жоохон жиндүүхэн өдөр байна. Тэгээд яг чаас хэдэн маань ч гэсэн жоохон жиндүүхэн сэдв бит хоёрыг ер нь их жиндүүлнэ. Тэгээд герман зам болж байгаа ч гэсэн айгүй хөтөн бороо мороороо жоохон онцгүй байна. Тэгээд өнөөдөр альбаар бас нэг сэтгэлээ гонгилуулах сэдв болж аваа сууж байна. Тэгээ ямар сэдв ярих гэж байна лээ ариуна. Гэхдээ чи ингэж яг сонсохоор зэрэг амар юм жиндүүхэн сэдэв юм шиг мөртлөө миний хувьд болохоор бас ингэ хальт инээ төрөх гэдэг байгаа юм. За. Ер нь бол яагаад гэсэн асуултанд бит хоёроо хариулах гэж байгаа. Амар гоё юм яг бүхэн бүтэлттэй те ингэл миний өнцгөөс харахад ингээд эмхтэй үнэ чи за нэгнийх нь өнцгөөс гэж яриллаа те эмхтэй гэлтгүү эхтэйхэн талаас ч юм эмхтэй талаас аль нэг талаас нь ингээ харахад ямар ч асуудалгүй бүр ямар ч юм юу одоо юм болохгүй юмгүй аюугаа өвлжсэн харилцаа гинт дуусах. Тэгээд шалтгаан нь яагаад гэдэг мэдтгүйгээр дуусах. Аа. Гэсэн харилцааны тийм дуусах харилцаатай хамтлаа бит хоёр ярих гэж сууж байна. Яа. Өөрөөр хэлбэл бодохоор би аюугаа жиндээд байгаа байхгүй юу? Нөгөө ингээд шууд шар ус басаад шалтгаангүй ингээ хаягдчихлаа одоо тэр чинь нэг талаараа хаягдчихад байгаа шүү дээ. Тэг нөгөө талаас бас хаячаад байгаа байхгүй юу? Харин тийм. Амаас тийг чарч болох юм байна. Тэгээ би бол яг хаягдсан гэдэг нь ингээд амар фокус гэдэг байгаа байхгүй юу? Яг тэнгүүд ингээд нэг юм яг ярих гэхээр аа яг яасан юм болоо? Би яг ямар юм буруу юм хийсэн болоо? Эсвэл юунаас болсон юм болоо гэдэг нэг юм тайван байлгад хүсэдэг гэдэг юм уу? Баян гад асуул тавьдаг ч юм уу? Сэтгэл хөндөртэй сэтгэв. Тим сэтгэв байна. За. За тэгвэл чамаас эхлэе. Яагаад сэтгэл хөндөрлөж вэ? Ямар харилцаа байсан болоо сэтгэл хөндөрлүүлээд энэ манаа нэзээ. Нэг харилцаа байна заа ёо. Тэр ингэсэн аахгүй. Би анхнаасаа л эхлэхтэй ингэж бодсон аахгүй. Уу тэрийг анхнаасаа эхлэхтэй нэг юм одоо хальт боддөг юм уу юу гэдэг. Хизээч дөнгөж сайхан шинэхэн харилцаанаас салсан залуутай ямар нэг юм эхлүүлээд имэн байх гэж бодсон. Тусдаа ёо. Уугүй. Дуусахтаа тэгж бодсон. Анхандаа ингээд аа тэгээ дөнгөс сайхан найз хүүхнээсээ салсаж салаад сар болж байгаа шүү гэж бодсон маа штэ. Тэгтээ тэр үедээ заас ямар хамаатай юм. Угаас бит хоёрын харилцаа амар гоё болж байна те. Эхний сар мартаа дэлгэр чинь ингээд амар гоё мой байгаа штэ. Бүх юм ингээд бүтэж бүтээл болцонд яваал тэгээл нөгөө нэг жинхэнэ дууралж муралдаг юм. Тэгээс салахтаа би шалтгааны нөөртө тэгж тавьсан. Одоо юу гэдэг. Энэ залуу яг өмнөх харилцаагаа одоо хайртай хүүхнээ, үхчихсэн хүүхнээ мартаагүй байсан байж магадгүй мэн. Тэгээ тийм болохлээр ингэж сэтгэл нь ингээд зүрх сэтгэлээ надад 100% онгойлгоогүй байсан болохлээр хичнээн гоё болоод байсан ч гэсэн нэг бол нөгөө экстэй өртөө юм шиг санагдаад хайцсандаа эсвэл нэг юм зулгаагаад байсан байж магадгүй бах гэж би бодсон зүгээр. Гэтэ миний тайвшралч байсан байж магадгүй л бол та. Та хэр удаа юм? 6 сар болсон. За. 6 сар болоо тэгээд нэг өдөр л шууд хайгдчих тийм эле би юу асахгүй. Наг нэг би найзтайгаа ууж агаад намайг ирээд авчих гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь би бас найзуудтайгаа явж ин би одоо харьж ин гэдэг тахгүй. Тэгэхээр би чи намайг ер нь нэг удаа ч ирж авч байгаагүй гээд нэг өөр тэр орой амир сонин юм хэрвэл би хийчихгүй юу? Тагсам тавила. Тэгсэн чинь өглөө тэгэл маргааш нас нь залхах болцсон. Тэгэл би гайхал за окей би ингээ хайчт юм байна гэж. Тэгэл их ч гүрийг л залхахгүй гаш тэгээд бодоол тэгэл хайгдсан байсан. Тэг бүх юм тэр өдрийг хүртэл тэр дуудлаг хүртэл бүх юм амар гоё явж байсан. Ингээд бүр өдөр нь бит хоёр ингээд видео колл мэл хийгээл тэг. Өнөө ч найзуудаа уулзлаа. Би нөф замсч хүмсч хөгөл амар ярьж мэрэл тэгэл би ч гэсэн би өөрөө гарна маар ингээл амар гоё ярьж яснаа. Тэгэл ингээл за уцаар салахтаа ингээл өдөр юу тий хайртай шиг мартаа шүгэл хэлж байгаа юм л тэгтээ одоо нөгөө амар хайртайгийн хайртай биш. Дуртай шүү. Дуртай шүгэ хэлж байгаа юм л та. Тэгэл дуусна оройн тэр дуудлагнаас авч тэгэл ахи
залгаагүй тийм. Тэ чи залгаагүй. Одоо миний шар хөдлөө залахгүй байгаа штий. За. Лайла гэд. Тэгээд 17 оны дараа би окей бүх юм зүгээр үгүй яасан чинь хойло одоо ингээд уулзахд уулзах хэрэггүй баха гэж мессеж ирдیں۔ Тэгээд хэрүүдээ бүр гайхаад би яг юу буруу исэн бол би одоо тэр дуудлага маань буруу исэн бах та. Яас юм бол таа гэж бодож бодож байгаа миний та одоо яасан? Уулсан хариултыг тэрээс. Аа. Гэт юм уу? Сотод дуудлагаас болж ирэхээ хайцаа гэж ойлгож дуусах юм уу тий? Өгөө өгөө тэрнээсээ биш одоо нөгөө өмнөх харилцааныхаа хүүхнээс эсвэл яасан чи маань тэр орой нөгөө X-ээ харсан ч юм уу эсвэл X-аас нь дуудлага ирсэн ч юм уу эсвэл ингээд нөгөө би яг эсвэл X найз хүүхэн шиг нь зан гаргасан ч юм уу тий утсаад чи намайг яхаа ирчихгүй байгаа маань эн чинь нэг ганцхан 30 минут яваад ирэх газар мазар гэдэг да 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 гингүүд яг нөгөө нэг салсан хүүхэн шиг санагдсан байж бас магадгүй байна. Тэгээд нөгөө гоё байж байгаа харилцаагаа шууд айгаад яг буцаад нөгөө нэг хуучин үргэжсэн юу руу орох гээд байна одоо схем рүүгээ би орох гээд ин гэж бодоод автоматар болсон байж магадгүй байх гэж би бодсон. Тэмэтгүй тэрнийхээ хариултыг надад ерөөсөө өгөөгүй. Тэгээд би дахиж ч асуугаагүй. Би одоо ямар чи яага надад салсан гэж асууад байлтай ш. Тэгэл тийм нэг дууссан түүхэд ээ. Тэ тэрийг би бодглохлоор ингэ нэг юм сонирн байгаад байгаа байхгүй. Нэг юм яг хараал хэлэх чинь сая. Нэг юм яагаад те ингэдэг юу гэсэн юм би одоо тэр хуучин X хүүхэнтэй ямар хамаатай юм те эсвэл ингээд тийм амар гоо харилцаад байжсан яаж ингээд нэг өдрийн дотор ингээд шууд ингээд кат хийж чадд�м бэ гэж бодоод байдаг байхгүй. Тийм юм байна уу? Оо байгаа надад бол байгаа. Би бас яг нөгөө нэг энийг дараагийн дугаар дээр ярина, өөр дугаар дээр ярина гэж тойшлуулсан юм аа ярих гэдэг юм л да. За одоо шууд нөгөө нэг нөгөө нэг 300 хоногийн дараа хийсэн харилцаа гэдсэн шүү дээ. Тэгээд тэр залуутай чинь бит хоёр бас амар дайчгүй байсан бохгүй одоо ерөнхийдөө бүх юм амар сайхан болж молол тээ ингээл анхны одоо уулзалт бит хоёр тийм дээр танилцсан бохгүй тэгэл анхны уулзалт молцсон нэг бүр ингээл амар яраа нийлж мэлэл тээ ингээл амар бие нэ таадагдаж малтал тэг ер нь бол харилцаа амар дайчгүй явжсан бохгүй бит хоёр тэгээд ингээд нэг юм сэтгэл гаргаад идэг одоо сэтгэл гарахгүй яж байгаад болчлоо гэхдээ ч юм бол хүн ойлгоно шүү дээ. Одоо ингээд за за зүгээр яда цекс ярилцаатай байж байгаа л бит хоёр ингээд дууссан юм чи айлал та асуудалгүй дуусах бол ямар ч үгүйгээд а тийггүй ингээд сэтгэл гаргаадсан бохгүй юу? Аха. Одоо юу гэдээ ингээд амар юм оройд ингээд амар хурц заавал уулч мулдаг ч юм уу те эсвэл ингээд хоёлаа ингээд гадуур алхаж малхаж байхдаа ингээд амар тэрч мөрөөл те ингээд хараа сүтэлж бүтлээл ингээд амар кэр хийж мэйгээл тэгэл тгснэ яаж яа нүү чи би одоо юунаас явчих юм өөр хотоос би одоо яг харих гэж ингээд явж дий. Ингээд замаараа би чамаа дайраад очих ингээд зүгээр л уулзчаад явж болох юм болох уу ч юм уу. Тэгээд ингээд амар сэтгэл хөдлөсөн юм амар ихтэй байгаадсан бохгүй. Аа. Тэгээд ингээд би энэ залуу би болохоор анхдаа тэндээр танилцсан юм чинь за за угасаал би ойр секс хийгээ 300 хоногийн секс 300 хоног секс гэж болохгүй. Ер нь бол зөвхөн секс priority-тэй л байсан бохгүй тэр хэлцээ. Тэгээд хүн сэтгэл гаргаадхаар энэ нэр бас өөр юм бодоод байгаа юм болов гэж дотор бодож модлыг тэгснэ. Чи Крисмсаар юу их юм хоёла Крисмсаар тийм их үү хоёла юм нөгөө нэг яа би нэг секс тоглоом бит хоёроо дуршиж ирсэн тэр залуу ахгүй нөгөө нэг өдрө болго ингээ секс тоглоом дуршиж үзсэн юм сты тэр гиснээ 10 хоног уулзахгүй болохгүй за юм аюу тэгэж ямар уурсан нөгөө нэг амар хөксөж бид залуу чи тэр ахгүй дачи залуу яа тэгээд ингээд амар сэтгэл тоглоож тоглоулаад тэгэл ингээл хоёла ингээл юм юм үд сууж мохт ингээл яг нэг юм одоо яг хос уд цаа. Тэгээд хоёла чиийт хоёр үргэж байгаа шүү ч юм эсвэл чиийт хоёр юм relationship байгаа шүү. Эсвэл чи миний хувьд одоо онцгой хүн шүү мөн шүү гэж юу ч би эндээ хэлээгүй мөртлөө хоёла зүгээр л хамтдаа тэлэдүүдээ суухтай ингээл тэрэлдэл юм яадаг ч юм уу тэгээд би энэ ха хүлмөлөөр тоглож моглол ингээл ерхэд амар тийм яг юм гой дулаан юм шүү дээ. Тийм нэг мэдрэмж ингээд нэг chemical юм явагдаадсан бохгүй. Тэгээд тэгээд тэгжсэн нэг өдөр би ингээд тохоо ингээд бичдэг байхгүй нэг орой би бичдэг байхгүй магаш уулцхуу гэж бичсэн байхгүй тэгсэн тэр нь хариулаг байхгүй за тэр өдөр хариулаг байхгүй одоо би ч өөрөө 7 цагийг бичиж байгаа тэр ингээд хариулаг өнгөрч байгаа байхгүй тэгсэн чинь шууд тэрний араас магаш нь өдөр нь над руу бичиж ирсэн ээ окей бит хоёрын харилцаа ингээд энэ өдрөө дуусгах хэрэгтэй баг гэж би бодож байна тэгээд ингээд ингээд хамтдаа байсан амар гоё байсан тэгээд чамд ингээд бас ингээд сайн сайн хүсээ гэдэг ч аахгүй. Тэгээ тухайд болохоор зүр би ингэдэ уншчингуудаа ингэ пал болно шүү дээ. Мэдхгүй ингэдэ өөр амар ихэлж амар яаж мачаад сэтгэл мэтгэл ингэж гаргаж хүнийг амар юм дасгачаад аа тийм шиг нөгөө нэг дуудаад үү. Кис таш нь дасгачаад гэдэг шиг. За уучлаарай. Тэгэнгүүтээ гинт амар за бит хоёрын харилцаа энэ дуусах хэрэгтэй аа гэж бодож байна. Эсвэл тэг би тэг тухайд нөгөө нэг хэрэг
нэг хэдэн жилийн өмнө байсан бол би амар уйлж мөлж хэлсэн баталтай. Тухайн үед нь яач ч чадчих наа мач наа ч юм уу тийм ингээд нэг юм өдөс нэг амар юм гонцсон ч юм уу тийм байж бичгэл байсан баталтай. Тэгээд гэсэн чи би шууд тэрэн дээр окей чи ингэж бодож байгаа бол би ч гэсэн бас ингэж шүрж байна тийм. Би ч гэсэн бас яа одоо хэрэв нэгний бодолтой байгаа бол нөгөөт нь өөрөө бодооч уу гэсэн юм үү тийм. Чам ч гэсэн сайн сайхан үсэй гэд тэгсэн нөгөөт чи ингэж амар юм окей эм юм ухаантай байдаг чи баярлалаа баярлалаа тэгж мэгэл тээ тэнгуут би окей я that's me шидэг that's me тийм бодлоо ямар залуу байсан ойлгомж таллаа тий ингээд одоо ингээд сайн сайхны үстэй хойлоо гэл ингээд ерөөхдөө дуусах байгаа байхгүй тэгээд би шууд заяа залууч хэлтий тээ тий тэгсэн Арай өөдөггүй маа тийч залангуутай байна нэ заа гэл. За яах вэ би нэс чи хаягдчихлаа уу гэсэн байхгүй тийч заяа. Yes намайг одоо мэдчихэж байна. Өөдөнөөс тий. Тэр чи битгаар тий яг хойлоо зэрэг тийм болсон юм а тий яг айгүй ойрох хугацаатай тий. Тэгсэн тийгээ амар эвгүй байсан. Нөгөө бэлэн байгаа шті нэг юм өөрийгөө бэлдээд байгаа шті. За яг нэг үерх гээд энэ да гээд тэгээд нэг юм амар гой мэдрэмж зэдрэмж өгч итлээ. Так гэдэг чингүүд нэг юм зүгээр нэг юм сэлж чадахгүй хахад усруу шидэж байгаа юм шиг л надад бол тийг санагдтыг. Тэг би бол айгүй гой баярласан ариунаа тэхийг. Тэр ихсэг тоош нэг юм хав дэм орсон. Тэг амар зовлон болонго ойлгод юм бэлээ. Одоодсон бид хоёр тандрын залан мас ойлгож байгаа. Тэгээд бид хоёр ч яагаад. Тэгээ баахан бурууга хайсан тий. Тий яг юунаас болчих вэ гээд баахан хооронд ярьсан тий. Тий. Тэгээд юу ч бурууга ойлгохгүй дуустай. Одоо би чи миний зүгээс гэх юм бол амар сэтгэлээс хандж манддаг юм. Одоо өмнө нь ингээд өөр залуучууд малуучуудтай ингээд уулзч муулзаад яхаараа зэрэг одоо намайг заавал ирж авдаг юм уу тийм. Ингээд нөгөө ерөөхдөө нэг рутин нь одоо ингээд юу би ингээд окей уулзах хүсэх юм бол чи ингээд ерөөхдөө бас намайг кэр хийх гэсэн байртай. А тэр залуутай болохоор би сэтгэл гаргаад заахгүй. Сэтгэл гаргаад одоо юу гэх юм бороо орж ин яхаах намайг ирж авчихаа би зүгээр такси аваад очий чи гэр хэрэгтэй байж дарчна гэдэг ч юм уу тиймэрхүү юм хандлага үзүүлээ. Бэс баггүй юу? Ган тэр хөр их сэтгэл гаргаж болохгүй юм шиг байна. Минийх дээр ч гэсэн би тэрэн дээр аим сэтгэл гаргаал. Тэгээ бас л яг нэг юм бороо орж ин чи гэртэй байж би өөрөө такси аваад очиж ч юм уу. Тэрнээс бол тий чи наа метроноос ирж аамаа гэл бүх юм болж магадгүй. Тэгээ эсвэл манай гэрээс ирж аамаа гэл тэгэл тэхгүй мэхгүй ингээл эсвэл би чамд хоол ийгээд үгүй гэл гэрт мэт нарангуудаа өглөө нүглээний цай маа хийж мэдгүй л хизэж тэгдэггүй юм чи өөрөө өглөөний цай айлгуулдаг юм чи. Тэгээ сэтгэл гаргаад ахаар эрт хүмүүс нэг бол цухтаадаг баг. Харин яг тийм юм ярьсантай байлаа. Харин тий тээ яг тэр юм сэтгэл гаргаж болохгүй бай гэж хойлоод ирсэн юм тий тэрнээс сэтгэл гаргаагүй байгаа. Угаасаа гарахгүй байсан юм аа. Юу ч одоо тэрнээс хойшоо өөр хүн амьтан дээр бич мич гэт ч юм ингээд уулц молц гэхээр зинг ин. Халаалаа. Эсвэл тийм травмат болцсон болов айгаад уу? Тий одоо сэтгэл гаргахаар зэрэг ингээд байна. Тий. Тэгээ тэрний өмнө ч бас нэг би яваа нэг краштай хайгдчихлаа гэдэг нэг юм ярьж байгаа. Нэг хоёр дараалал хайгдсан юм аа яг тий. Тэр залуугаас өмнө би нэг залуутай харьцдаг гэсэн байсан. Нэг краштай тэр нь Монголд байдаг гэж би танарт ярьж байгаагүй юу? Аа гоё. Тэгсэн чиг гинт нөгөө нэг намайг ячдаг. Тий, хайчдаг. Тэгээ би ноов би хайгдчихлаа гэж танарт ярьжсэн та нэг л аяваа. Тэгээ ингээ хоёр дараалал хайгдчихсан бот ч ячж байгаа байхгүй. Би тэг өөрөө нөгөө тэрний өмнөх нөгөө краштай ягаад хайгдсан гэдэг шалтгаан нь бол тэр коронавирус хадварж адимдаад байгаа шүү дээ. Одоо миний өнцгөөс би тэрнийг л буруу исэн бах. Өөр тийм бит хоёрын хооронд юу ч тийм үйл ойлголцохоор ч юм уу эсвэл тийм болоогүй гэж би яага бодоод өнгөрөөгүй юу? Тийм тийм. Тийм тэгэхээр зэрэг юу ч ямар нэгэн хэрүүл болохгүйгээр эсвэл тэнийг мэрэхгүй багт чи. Тэнийг мэрэх. Тэнийг мэрэхээр хайлт байхгүй юу? Эсвэл ухаатай байгаад хаа өөдөөс найгаа цухтаад гэдэг юм уу? Аха. Тийм үү? Мэдгүй би бас тэгэж бодсон нөгөө. Юурээс бид нар өөрсдөөсөө алдаагаа хайх ёсгүй мэн гэж би бодсон. Нэг залуу байсан да одоо манай нөгөө найз өрөнд байгаа залуу. Тэгээ би тэрэнд нэг хаягдаагүй юу бас. За за тий. Бид хоёр амар гоё ингээл байж байгаа л. Тэгээ шүн бүн ингээл гадуур ингээл хүл нүцгэн мүцгэн зугаалж мугаалаа л тий. Өөн бүрстэ хийхгүй мгийл гол молд шүүс мөсөө хандуулаа л тий. Амар ингээл бөө юм хийж байгаа штий. Гол шүүсээ хандуулах аа. Окей тэгэл ингээл нэ чи хамтдаа ингээл айгу гоё мэдэж штий. Тэгэлсэл ингээл шүнжөнгөө нар мандахыг харж мардаг ч юм уу ингээл юуны гадаа мадаа очиал хөшөө мөшөн дэр сууж мууж байгаа л. Тэгэл байжсэн чинь нэг 7 хоног таг болчихоогүй юу? Тэгээ арина одоо наадах чи арай итерлээ чи нэг бичид үзье. Намаг юу гэлээ надад нэг амар тип өгсөн ба. Чи яга харивчгүй байгаа мэй гэсэн утгатай биш. Нэг айгу гоё тим утгатайсахгүй. Намаг хайрлах хуцаа
юу лээ одоо энэ юу ч хуцаа ч дууслаа ч гэлөө нэг тиймэрхүү утгатай юм. Бичээд бичээд үзье гэсэн махгүй юу? Чи тэгж хэлсэн. Тэгэхээр би тэрийг бичсэн чинь надруу таг болсон маш тэ 7 оноо би тэг гарах замж энэ яхаг гэнт ингээд бүр амар гоё юм аа байжсан аа тэг ингээл бит хоёр цаг хамт та караоке долгийч нөгөө солгоо болгоороо караоке хийж штэ тэгж мэгж яхад чин тэгжсэн аа гинт таг болсон ч таг болсныхаа дараа гарч ирсэн ээ тэр намайг тэгж цэцэнгүүт чи бит хоёр ингээд ертөнцөг үзэх үзлээ ондоо тэг бит хоёр ингээд нэг сонирхолтой биш аа тийм болохоор ингээд хойлоо цааштай бүтэхгүй гэж амтгийн тэгэл би тэрний дараа бүр амар байсан. Тэр яг миний хамгийн анхны тэгж амар шууд эрэхтэй бод ингэж хайгдсан тул гэж хай. Харин тий пал гэл ингэл амар гоё юм бодцсон байж бол за би амар завгаагаах та гэрлүүгээ явцсан юм чим авцсан юм чим гэл бүх юм бодоол хүлээжсэн чи тийм мессеж ирэхээр амар муухай санагдт юм бэлээ. Тэгээ бодоод тахлаэр тэг би тэр хоёр хайгдсан түүхээс ингэ одоо бодоод тахаар ерөөсөө миний буруу байгаагүй юм шиг байна. Нэг бол тэр хүмүүс угаасаа харилцаа хүсгэд билэн бишээсэн. Угаста бэлэн биш ингээд за яг хуу зүгээр сэтгэл гарга юм аа гэж явж исэн. Аа эсвэл нэг ажил юм карьер нэмэр чухал хэсэн байж магадгүй байх гэж би бодсон. Тэгээ миний тэр салан залуу олыг тэр үедээ карьерийн юу хийх гээд үсрэлт хийх гээд тэгээ дараа нь үсрэлт хийсэн л юм байл л ажил мэнчлээс л яг тэр үедээ ингээд за одоо энэ үндэ би ингээд жоохон гүнзгий харилцаанд орчих юм бол надад цаг байхгүй болчихно гэж бодоод айсан байж магадгүй байх гэж бодсон. Эсвэл угаста бит хоёроо сонирхол ингээд таахгүй гэдгийг мэдээд тэгтээ яг хуу нөгөө амар юм нийт хүмүүс өгөөд амар юм юу гэжтэй элдэг хүмүүс ажтай айгүй тийм бодлаа элдэг заман гаргаад эсвэл нөгөө хамттай байхад айгүй ааж аргалтай гэтээ одоо үерх нь гэдэг нь арай өөр юм төсөлж чадахгүй байсан байх гэж би бод. Тэгээд сүулдэ бараг өөрөөсөө алдаа хайха болсон. Лайла гэд. Тэгтээ хараа чи ингээ дотоосоо харж байгаа нүгэн төч чи өөр байгаа юм шиг байна заяа. Би бас уулцсан штэ тоо хамт гэж яхад тэр залуутаанд. За тий яад тийсэн юм аа. Тэгээ ингээд чамайг харангуут ингээд чи болохоор яг ингээд нэг юм яадаг гэсэн мөн аахгүй. Аа, жоохон халтсан байсан дааш тэр юм уу даа. Эсвэл угаасаа тиймээгээ өөрөө гаднаас харж чадахгүй байсан болооч тэр юм ингээд нүүрх таймер тунж мөндөг заа. Одоо ингээд ярьчих юм уу би нэ ч юм. Яриа яр. Ингээд амар ихэлж мэрхэлэх гээл заа. Одоо ингээд тунж мөнэл одоо ингээд өөдөөс нөгөө төний мэлхээр зүггүй техгүй. Би тэгнэ гэдэг ч юм уу нэг тийм өөрөө хоороо байх гад байдаг юм байна да. Би заяг ийм байд юм бахта энэ залуучууд ийм байд юм бахта заяа гэж би бодож өнгөрсөн ахгүй чамаа. Тэгэл юу ах энэ нөхөн юм хэлээд үгүй ингээд юу гэсэн яасан эс юм гэж тайлбарлахаар зэрэг бүсэ эргүүлээл явах юм. Тэгээд би хаа заяа өөрөө амар сайн юм байна да гэж бодож өнгөрсөн ахгүй. Тэг нөхөн болохоор зэрэг бас нөө найзууд мэдүүдэх найзууд ингээд юу байдалд оруулахгүй ч юм уу те ингээд бие бариад байгаа ахгүй ингээд уурлахгүй ч юм уу те ингээд төвчээртэй байгаад байдаг. Тэгээ манай уулахаар тийч би найзуудынхаа дунд ээ. Ингээд юусоо ингээд кино хийж байгаа. Кино хийх гэдэг үстэй. Сэлэн мөргүүлээд авах гэж байна. Тэгээ би өөрт нь хэлсэн чиг заяа бас өөрөө тэрийг мэдэхгүй байсан. Гэтэ мэддэг юм уу? Ингээд өөрийнхөө алдааг харж чадахгүй. Надаа буруу байхгүй, ер нь Виктори хайлцаа буруу байхгүй байхад тэгчлээ гэж бодоод өнгөрт юм болов. Нөгөө юу хаач чадахгүй, реалитетээ харж чадахгүй. Тий, нөгөө би яг өөрийгөө гаднаас нь харж чадахгүй л байгаа байхгүй. Яг дотроос нь хараал тий. Би өөрөө буруугүй гэл дайрал одоо жишээлбэл тэр миний түүхнээс анхаад чи бол ингээ намайг харцсан байхгүй арай нэг өөр өнцгөөс өөр нүдээр харцсан тэмгүүд миний алдааг илүү хараад байгаа байхгүй би өөрөө ингээ жоохон бас яшигтай байсан чи юм бэл үү мэдгүй шүү дээ тэр дотроо өөрөө амар яшиггүй байнгээ бодоод байгаа шүү дээ би зүгээр хөөрх хэрхэлж юм чинь гэж хараа хөөрхөн хайдаж байна гэж зэгсэн чи үгүй ч хэлсэн бэл үү тэггүй яг тэгэж бодчихж бас маадгүй байх гэхдээ наач айгүй нөгөө тэгээ ариун нэг тэгэж хэлснээс хойш би нэрээ бас тийм байж маадгүй мэн гэж бодсон тэгээд сүултээ тонч минха болчтгийх юм бэлээ хүн тэгээ хэлчихэнгүү за за ершиг нэр би тонэд гэсэн юм байна айгүй бол болим байлээ гээд гэтээ би бол өөртөө бороохгүй борог ах уу сая чамаг ярьж хахад бас нэг гаргалгаа бодож оллоо өөрөө харилцаан дээр гэх юм уу нөгөө нэг сонирхол таарахгүй одоо ингэ нэг юу байд нийлэхгүй штэ тий хэдийгээр ингэ хоорондоо ингэ харилцаа айтайхан юм юм үзэхтэй ингэ хоёроо төрөлдөж байх маяг инхрилэлцэх энтэр нь тотон байгаад байгаа юм шиг мөртлөө одоо ч хэлэл тэр залуу тэр нөгөө нэг яг залуу хаа аль нь гэж одоо хүмүүс ойлгох уу краши нөгөөтгэн заяа уулцсан залуу маань аа тэр залуугийн хөдөлгөөр зэрэг ингээд өөр амар юм машин чинь сонирхдаг одоо автомашины ревю бичдэг сэтгүүл залуус аахгүй ёо хилчим өөр ингээд зэрэг хайга олцсан тэрний хөдөлгөөр зэрэг хоёлын амар сэтгүүл бүтгүүлчгээд ингээд амар ингээд нийлх point ихтэй мөртлөө сонирхтой юм өөр одоо би ч хэлэл ингээд бус тум устэр ингээд тийм ингээд өөр юм ярих гад идэг
хаста Монголын эдийн засаг гэдэг ч юм уу тий эсвэл ингээл Ангели Меркель энэ төр гэдэг юм ярьж байгаа тий амар том том юм ярьж байгаа. Нөхөн маань болохоор зэрэг Audi тий одоо ингээл юу гэдэг машин чинь байл машинаар чамайг очих ах уу мах уу гэж мэгэл ингээл нөгөө өөрө төрч байгаа болохоор ч айгүй олон машин ингээл сольж ундаг залгаас ахгүй. Тэг би энэ лонг тий юм шин төрч байгаа би чамайг аль нь очих уу гэх тэгэхээр нөгөөтг нь өө аль нь явах вэ ч юм уу тий нэг юм тэгэхээр хүү юм чи яах юм сонирхохгүй байгаа. Тэгээд юм уу сонирхол нь нийлэхгүй нэгдүгээр санагдсан байж магадгүй би бодлоо. Тэгээд тэнгүүтээ айгүй хэм ингээл яриа л энэ зөө. Одоо чийлвэл юу гэдэг юм ингээд. За машинаас гадна одоо юу ярьж байгаа? YouTube контент ингээд эхлүүлэх гэж байгаа би. Тэг ингээд ревюгээ ингээд ер нь YouTube суугаад дамжуулж ингээд юм хийх хэрэгтэй гэж бодож байна. Энд тэнгүүт бас нүг бас нөгөө нэг юм чавас нэг хурхан YouTube-ийг нэг хальтхан одоо бас нөгөөдгөө бодвол яриа туршлагатай мөрчлөг юм тий. Тэр үнднээсээ ингээд над чинь ингээд хэрэгтэй байд юм байл юм байл энэ тэгээ нэг жоохон клуг шайс хийгээд нь шүү дээ одоо нөгөөд энэ ухаантай зэрэлээд нөгөө тэр хүний хувьд болохоор зэрэг магадгүй надаа ингээд өнгөрөх гэжсэн юм. Өөрөө ингээд би ингээд амарлаа юм хийчихэж бодож исэн юм дээр би даарч орч ирэнгүүтээ над чинь ингээд гэхгүй. Гэрэлчингүүт магадгүй тэр хүний нөгөө нэг эгоогоо тижиг гэжсэн юм ингээд болиулч мэлүүлэнгүүт зүгээр аа ямар гоё юм тийм үү гэж идэг тийм хүн хөсөөд идэг байсан биз. Тийм болох юм тийм. Тэр сонирхол амар чухал юм шиг байна. Бид хоёрын хувьд бол яг чиний бас ингэ ярьсан чинь бид хоёрын сонирхол ерөөсө таараагүй юм шиг байна. Надад нэг тийм юм бүр нэг юм худлаа олон мэдлэн олон юм мэддэг залуучууд байдаг тийм тийм худлаа олон юм мэддэг залуусан гэж. Тэр нөгөө нэг одоо манай найз өрөө дагыг байгаа амар төвхтэй ч юм уу би тэгээд тэр чинь мэдгүй байгаа шүү дээ би мэдгүйгөө мэдгүйгээ л үнэнгээ хэлдэг одоо худлаа мэддэг царайлж байгаа юм. Тэмүүтэр залуудаас таалагдаагүй байж магадгүй бах. Нөгөө энэ үнэн мэдлэг муутай хүүхэн байж гэдэг юм аа. Тэр залуу ихтэй бүр зүгээр Википедиа тий. Бүр бүр тийм билий. Бид нэг 5 минут юм яриад зүгээр ядраадаг байх. Тий. Чернобиль юм билий. Тий, бүр эраас тэгэхээр чи би ингээд мэдгүй юм чи би ингээд баг 10 юмны би 3 л мэдчихчих шиг юм тий. Бүр ингээд бүр мэдгүй юм байхгүй зэрэг баг ингээд Германы баг бүх уулнуудын түүхийг баг мэддэгч ах шиг цай. Айгүй аим шигтэй. Тэгэхч би мэдгүй юм жаахан мэдгүй хэрэг айгүй бол нөгөө онцгүй санагддаг байсан гэж боддог. Ингээл нэг юм ярихлаа би нөгөөд мэдгүй ээ гэж зогсчихлаа нөгөөд хэн ингээл ярьдаг ч юм уу. Тэгэхээр яг тийм сонирхол амирч хул юм тий. Аа. Тий яах юм одоо? Ахнасаа. Гэхдээ тэр чинь яах нөгөөний туршиж үзэж байгаа л юм нь ол юм аа л да. За хоёлаа болохоор одоо ингээд юу өнцгөөс яриад байгаа шнь. Өөртөө хаягдсан өнцгөөсөө ингээд яриад байгаа шнь. Энийг энэ дараа хоёлоо юугаар ярьж заяа одоо нөгөө. Хаясан тий. Тэр хүнний хувьд магадгүй яга шалтгаан гэдэг нь мэдтгэхгүй өнгөрсөн байж болцохгүй гэсэн юм аа. Яри за. Тэр анаа хадгалчи бодож байгаа юм. Тэрэн дээр нэм одоо энэ өмнөх одоо хаягдсан дээр нэмэд нэг юм хэлэхэд юу гэж магадгүй мэн. Тэр залуу бас амар юу яадаг байсан. Намаа ингээл би ингээ нэг бомбер жакет мэгэд өмсөд ингээл очиж штэ тийм уучих молцох та. Тэгээд тэмүүтэн ямар гоё юм өмсс юм өмсс энэ гэдэг заамир их тийм юу хардаг одоо. Хуцлалтай амар хардаг. Залуус ахгүй тэгэл би нэг удаад би нэг сахин жакеттай очисон. Жоомоч ямар гоё сахин юм дээр надаас юм бидэ шоли дараа нь түгэлдэж чад хойло сахин өмсч юм уу гэдэг. Мэлс ахгүй. Дараа нь бомбер жакет өмссөн чи тэг яач магаад. Тэгээ миний ингээ нөгөө нэг гутал мотлыг ойн ямар гоё тийм ингээ амар юм яадаг одоо. Өмнө ингээ залуус дуулахад чи зүгээр гоё харагдаж байна гэж юм хэлдэг байсан болохоос биш. Тэр чин гоё юм. Энд чинь энэ дэр чи амар цогч юм огч гэдэг юм яхаар зэрэг надаас нэг удаа жоох ядрагатай санагддагс ахгүй. Тэрнтэй уулзсанаа би заавал юм хуцлалтанд анхаарах хэрэгтэй тийм ингээ би окей энэ хоёр магадгүй тэрнтэй таалагдах байх гэж бодож модож ингэж явж байдаг. Тэгэд жоох ядрагатай санагдсан байхгүй тэр нь. Тэгээд тэрнээсээ болоод би ингээ нөгөө нэг жоохон хувц зэрэг гутны ингээ нэг жоохон төгшөөд үйсэн. Чи амар хувц анхаарах юм тий. Гэтэ ч юм уу тий ингээ ингээ нөгөө нэг дуртай юм ярих гэхэд хатан би ингээ нөгөө нэг ягаад шв. Үгүйсгээд үгүйсгээд тий. Тэнгүүд магадгүй амар юм ignorance одоо ignore дулсан мэдрэмж авсан байж магадгүй. Авсан байгаад болсон байж бас болдошгүй. Тийм байх тий. Тэр одоо ямар ямар болсон байх боломжууд болчихв. Сонирхол нийлээгүй. Сонирхол нийлээгүй. Өөрийг нь игнорддаг, эгог нь тижиж өгөөгүй. Ер нь амар тийм би бас эготой хүн байсан байж таах гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр тий. Тийм. Тэгэхээр угаасаа л анханасаа таах байсан байгаа байхгүй. Гэхдээ ягаад тэр бүх юм амар гой болоод ирсэн бэ? Секс нь болоодсан, уулзахтай хамт идэх юм нь болоодсан. Тэг ингээд хоёрлоо би нэг кэр хийж байгаа юм таалагдсан мөртлөө бас нөгөө нэг цаашаа үргэлжлэх юм нь болохгүй байсан дээр нэг юм нэг тийм мэдрэмж байгаад байдаг шүү дээ. Одоо нэг юм яг нэг юм дүрлцэн. Гэтэ ингээ гой болоод байгаа нэг хүн байгаа. Гэтэ ингээ цаана аа үгүй гэдээ дотроо нэг юм нэг үгүүтэй яваад байдаг. Аа зарим ингээ харилцаанд анханасаа л ингээл бүгд тийм бүгд ингээ тохирч ингээл бараг л тэр хүнтэй шууд нэг гэрт орчморч юм уу эсвэл зарим нь 2 7 хоног үерхэл нэг гэрт мэрт ордог ч юм уу нэг юм нэг тийм гэрэл байхгүй одоо мэдрэмж байхгүй болохоор яагаад гэдэг вэ? Нөгөө үгүүний явсаар агаад яг салах шалтгаан нь одоо хаягдах бит хоёрыг
хоёр. Болилчтэй. Болилч шалтгааны нэг ингээд юун дээр наачаа за одоо л болио. Одоо болохгүй бол энэ нэмэгтэй ингээд надаа илүү улам сайн болоод байна. Би энд хаштал би энэ нэмэгтээс тэр мэдрэмжийг 100% мэдрэмжийг авч чадахгүй байгаа учраас 80% ч юм уу одоо 60% аваад байгаа учраас дараа нь ингээд тий энэ нэмэгтэд юу болж магадгүй хайчдаг. Дараа нь энэ нэмэгтээ бүр надад сайн болчвол бүр салж чадахгүй бүр хэцүү болчихно магадгүй. Наасаа ч нэ өөртөө хайсан түүхтэр ярилвал тохиомжтой юм байна. Яг нөгөө нэг юу гин одоо юу гэдэг нь хайсан болохороо мэдээдээ штэ тэр их. Харин тий. Тэтэй тэг нэг юм хаягт хаягдах гэдэг нэрэндээ бишээ тий. Яг одоо юу гэдэг хин дөрүүлж хайсандаа бас нэг чухал биш штэ. Хэцүү зүйл харилцаа ингээл дууссан л байгаад байгаа байхгүй тий. Ингээд аль аль нь. Гэтэл тийм мессеж авах айгүй муухай. Одоо яг тэр юм нөгөө хүнээс нэг юм игнорд болох гэдэг юм юу гэдэг тий. Ингээд нэг юм биш байна гэдэг. Биш байна гэд голөгдох. Тэг ингээд амар гой болцсон. Би ингээд дотроо шал ондоо юм бодцсон. Сүлцсэн. Одоо дотроо цэцэг ургуулсан юмсан чинь шууд нөгөөдлэн дээр нөгөөдгийн дэрслэн гэж бодлоо. Тэгэл тэнгууд ингээд нэг юм. Тэр мэдрэмж одоо л би ер нь тэр мэдрэмжэнд амар дургүй юм байна. Тэрнээс үргэлж ингээд айдаг. Одоо нэг залуутай уулзсоолгонда тэгээлчүүд одоо ингээд бүх юм амар гой явж байгаа юм чинь. Ахиад нэг 2 сарын дараа заяа хойлоо биш юм байна. Гэлчүүд гэдгээс би амар айд юм бэ гэж бодлоо. Би бас тийм. Энэ яг миний айдал юм. Одоо ч их газар яваад шалтгаан тэр юм шүү дгүй л. Би бас яг тийм гэвэл одоо мэдрэмжтэй яваад байгаа байхгүй. Нэг үнтэй ингээл харилцаа хийлээ. Би аа нөгөө бичгээр зэрэг талхуур үүд ингээдсэн шүү. Тийм. Яа тэгэл бүх юм болол бичээл ингээл амар их цаг зав гаргаад хойлоо уулцсан чинь дахиад яг тийм үгүйс гэсэн тий биш байна гэсэн мэдрэмж өөртөө аваад биш эсвэл одоо ингээд чи биш байна гэсэн мэдрэмж надад өгөө дуусх юм бол ишг ишг гэд ингээд болчиход байгаа байхгүй. Үгүй яг тийм нэг юм мэдрэмжгүй болчиход байгаа байхгүй. Одоо өөрөө төгцсөн гэдэг юм уу? Би бол өөрөө төгцсөн байгаа яг тэрнээс хойш. Тэр чинь нэг бол нөгөө эхлэхэд хэлсэндээ жинтгэд ээ гэсэн. Яг тэр үед би бол жинтсэн, орон орондоо үйлж мэлсэн шиг. Одоо бол мэдгүй. Гэтэ ярахад бол ингэдэ муухай л энэ. Яг тэр нэг юм нэг мессеж ирдэг мэдрэмжтэй та бахал хэл уншдаг. За, сайн уу? Тэ, сайн уу? Чи ингэдэ торвогийн хамгийн гайхалтай юм хтэй гэж хэлээ. Багтаж хэлсэн юм шти. Нэг хотлоо зөөлж байгаа тийм. Чи бит хоёрын ингээ хамтдаа өнгөрүүлсэн 3 сар бол сайхан байлаа. Да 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 гэл тэгэл яг тэмгүй шууд тал гэлээ одоо яддаг юм. Одоо бол тийм мессеж бол авмаргүй. Айгүй амар. За тэгээд нөгөө нэг яасан байхгүй. Хүн чин голөгдөд хайсан хайгдсан мэдрэмжнээсээ болоод нөгөө нэг тэр залуугаа ингээ одоо ингээ байх боддог ч юм уу тийм. Ингээ бүтлээ бүтээгүй харилцаа ингээ бодоод байдаг штэ. Тэг би ингээ сайхны хүртэл тэр залууг ерөөхдөө ингээ бас боддог байсан байхгүй. Хайлтга хайлтга. Тэгцэндээ тийм зал байдаг да эсвэл тэр юу ийж ингэдэг ч юм хайлт нь YouTube сургууль нарч аа сайн байгаа юм бэ гэж хардаг. Ач өнгөртөг ч юм уу тийм баян бодохгүй ч гэсэн ингэдэг тэр маань юу ийж байгаа бол гэдээ хайлт орч хардаг тийм өстө одоо бодолтой байдаг байлаа. Тэгснэ сайхан над руу бичдэг ихгүй юу? Тэгж яа тэлсэн шүү дээ. Хүч нөгөөд чи бичиж байгаа нэгэ. Тэгээд бичээд над руу ингэдэг хойлоо ингэдэг эргээд уулцхуун болцхоо. Яс эс үгээд тэхэн зү би ингэдэг амар хариугаа амар санагдаад аа чи аим тийм буруу тохиромжгүй цаг үед над руу бичиж байна ичлээд ерөөхдөө ингэж бас зэрхүүний игнодод өччихөж байгаа байхгүй юу? Тэнгүүтээ би ингэж амар сэтгэлийн таашаал мэдэрсэн гэх юм уу? Одоо ингэж сайн байсандаа биш юм шүү аа заая. Сайн байсандаа хаягдсандаа бодоод исэн биш зүгээр би энэ цагаан хаягдсандаа гэж бодсондоо ингэж нөгөө нэг байгаадсан. Тэнгүүтээ мэ эргүүлээд яг над руу ингэж бичгэдэг би сүргүүлж итэр чи 6 сарын над руу бичиж байгаа штэ. 6-7 сарын дараа тэнгүүт мэ тэр үед нь үгүй гэд би шууд өөрийн игнорт дунгатай амар сэтгэлийн амар амгалан яваа чамайг хэлсэн тий. Би ихтэй одоо амар гоёчлээ. Би одоо тэр залуу бүс бодохгүй байна шүү нэг. Миний нөгөө юу листнес гарцсан юм шиг одоо нөгөө намайг хайсан гэсэн листнес гараад өөр лист руу тэр залуу орчих жоо шүү. Би чадсан гэсэн лист руу орсон нь яг тийм баха. Нэг юм ялчаад байна шүү тий. Угаасаа эргэж хэрвээ эргэж ирэх байсан бол чи насаараа бодох байх. Одоо чамрууд ирэх. Тэгээд бас бодоол байх байх нэг юм хаяад ач юм уу. Тэгээд би бас яг бодоодсон чи тийм байна. Нөгөө над руу нөгөө манай найз зэгнэнд орсон залуу чамаг байхгүй гэж бодсон чинь юу лээ? Чи миний амьдрал дахиад байхгүй гэж бодсон чинь амар ингээ муухай юм аа гэж хэлсэн аахгүй. Тэгэл тэгсэн чи би яс. Тийм ээ. Тэг нэг юм тэгэхээр яг юу л юм байна л да. Хаягдсандаа биш. Игнорд болсондаа ингээд шарх озоогод байсан байж магадгүй баг. Хүн чи ер нь нэг тийм юунд дургуу штэ. Одоо апплийн үн гэдэг ч үгүй лээ. Үгүсгэл. Үгүсгэл. Ингээд намайг үгүсгэхэд дургуу болохлээр буцаад би энэ хүний хувьд үнэтэй байсан байна гэдгийг мэдчихлээрээ миний нөгөө нэг хар байсан юм ингээд тижээгдээд тэгээ уу яачихдаг аахгүй мартчихдаг аахгүй яа. Тэгхгүй болохоор л одоо нөгөө залуу жишээлбэл би одоо л ингээд хай боддог ч юм уу тийм. Юу хийж байгаа л хизээ тэр мессеж ирэх бол гэдэг ч юм аа. Тэгдэг. Айгу амар.
Ирхэн ойлгомжтой. Ирхэн ойлгомжтой юу? Тийм. Гэтэл хизээвэ гэдэг. Тэр хизээг бол би ингээд ер нь бол бодоолох юм шиг одоо нэг юм баян бодох биш гэдэг нэг юм одоо сардаа бол нэг бол бодчиход байгаа юм. За тэд маань юу хийж байгаа бол одоо надгүй бараг жаргаж байгаа байх та. Надгүй харамсж байгаа ах та. Гэж тэр их бэлэр юм тийм. Надаа бас яг надах чинь мэдрэгдэж байгаа. Би одоо нөгөө нэг миний листэнд байсан хоёр залууг нэг нь нөгөө листээр орчлоо штэ. Тэгвэл ганц нь л үлдчихэд байгаа. Тэр ингээд бас нэг хэлт яаж маадаг заа ингээл энэ юу гэж юм. Тэгвэл орч харахаа болчоод одоо нөгөө краш яагаад байгаа штэ. Орч харснаа. Аа нөгөө ухаантай юм яриад л байж байгаа юм байна да. Чи юу те. Тэгэл тэснэ. Одоо ингээд хаяа бас миний юм юм дээр ингээд нөгөө нэг юу яаж бацаад байхгүй юм уу дарж марцсан. Дайк маяг дарцсан марцсан ч юм. Тэгэхээр би гэр дотроо бодож бодоод заа. Тэнц юм байгаад юу? Тэ нэг юм тэнцэн жим шиг тэ нэг юм байгаад байдаг. Тэгээд тэгснэ. Төрсөн өдөр нь одоо болох гэж байгаа юм байна да. Билгээ уулдаг чинь билүү? Аа юу юм гэдэгээ заа. Тэгээд үсэрээ. Хизээч хизээч хинлүүч ямар ч ихтэй өнлөө би ерөөсөн билэг мэлэг явуулдаггүй байсан мөртлөө. Тэр краштай бүр хөх гэж юм шиг өнгөрсөн жил мэлээ амир холоос билэг явуулж муулаад байсан. Хэлбэр хилээд тарч. Гэ бодхоор яг юм сэтгэл гаргаад амар сэтгэл гаргасан хоёр харилцаанда игнорд болчихар зэрэг дахиад сэтгэл гаргамаагүй болчихдгийл юм байл та тий. Тэгж бодхоор гаргачихад дий маа. Яг ингээд нэг юм хашир цураагүй юм шиг ба. Хаширсан юм шиг гэ бодоод байсан юм шиг. Хаширсан би одоо эсвэл нэрэ хоёр алдсан хийж алдахгүй гингүүд л ахиад яг нэг тийм харилцаа гараад ирэнгүүд аа гэлтээ одоо л яг гой болох чинь даа гэл одоо л тэгээ гой би жоохон сэтгэл гаргачихад энэ хүн надаа ингэ сэтгэл гаргаж чаач ингээд дахиад хинэхт алдчихдээ тэгэхгүй байна. Тэгвэл тэгээ алдчихад дий юм шиг байна. Гэхдээ бас л нөгөө нэг тийм найз дотор байгаастай. Тэнгүүдээ ингээд хэрвээ сэтгэл гаргачихсан бол одоо би сэтгэл гаргачихвал ингээд яа ч нэг юм дилема дотор л ингээд байгаад байгаа юм шиг байна. Гарах уу байх уу гэх тэснэ гаргаж энэ төр. Тэгснэ ингээд нэг юм алдаанаас суралцдаггүй алдаатай хүн байгаа юм шиг байна. Мэдгүй. Аа. Тэгээ нөгөө хүүтэн сэтгэл хүмүүс чинь хөрх юм дандаа тийм байгаагүй л гэдэг чинь лээ нэ байгаад. Тийм бид байгаа юм байна тий. За одоо хаягдсна ярих уу? Хаягдсна яриа дуусчлаа. Хаягдсна одоо ярих уу та? Хаягдсна хаалтан дотор. Йоо ямар амар юм бэ? Би юурын би хүн хачаагүй шнэ заа. За. Аа. Яг би яг тэгж амар олон удаа мессеж чиж тэгж хүнд яачсан байна. Нэг бол би мессеж чиж өмнө мессеж чиждэг байсан. Шууд ингээд гоостинг хийгээ хайчдаг. Зас тэгэл угаасаа ойлгоно гэж бодлоо. Тэгээ тэрний дараанаас блоклдог болсон шүү дээ. Амар юу ч хэлэхгүй, юу ч хэлэхгүйгээр. Угаас таалагдахгүй байж тэр хүн. Айгүй гой байжсэн аа ингээд нэг өдөр нэг юм таалагдах болдог ч юм уу тий. Нэг ярьсан юм нь одоо намайг нэг өгөөсгдөг ч юм уу. Намайг юу доош хэлэх би жоохон дургүй юм шиг байгаа. Нэг тиймэрхүү ганц өгүүлбэр ч юм уу тий. Тэр нь хөөрхий тэгж бодоогүй юм шиг бит хоёрын нөгөө юм ойлгох буруу ойлголцсноос болж нөгөө хамаг гой харилцаа мэн ингээд биш үү зас энэ худлаа минь гэд ингээд тасалчдаг ч юм уу одоо жишээл юу гэдэг киноны трейлер гэдэг чтэй трейлер гэд нэг юм надад хэлэхгүй би трейлер хийж инж гэлүүлээ нэг хүн миний уулзчихсан залуу тэг хэлэхгүй юу тэгэл би гайхал окей юуны гэл тэггүй үгүй юу юм гэдэггүй тэгээ тэр чинь нэг юм юу ч хэлэхгүй юу ч яриаггүй байснаа би трейлер хийж инж гэхэр чинь би ингээд гайхамс тэг юу ярьж юмсан чам мэдхүү чи ингээд юм киноны гэж авдгийн Тэгсэн чи миний ингээл нөгөө хамаг хайртай дуртайсэн бүх юм даг гэж унтраал. Окей. Гэснэ. Чи намайг тэнгүүдэ би тэгээ шууд оройн ахиж өвчээгүй гэдэг юм. Надад аим муухай санагдсан. Яг чим ийм тэнх хүнтэй ярьж байгаа юм шиг. Тэг амар сонир тим жоох юмнаас болоод би ингээл шууд ингээл тасалчдаг. Наа чи яг миний дөрөвний яс л юу штэ. YouTube миг чаг ихт нь би амар YouTube чи энэ заамаа өдрөө бах юм. Яг тэгсэн юм бэ. Эгоого тижиг гэж яхт нь болчдөг. Тэг яг тэгж яхад нь үгүй мэдгүй намайг бол чи яа бол яг очон гачирсан байхгүй надад дээр чи тийм байх яг тийм юм байна тий энэ намайг ийм хэм мэдгүй байх гэж бодоод тахта яах вэ гэж чиний эгөө гачиж байгаа байхгүй яг тийм байна яг тийм би ер нь тийм юмд миний эгөө тэжээлэхгүй байхаа байг дургүй юм байна тийм байна тийм биш юм шиг мөртлөө тийм биш юм шиг мөртлөө гэхдээ нэг юм үгүй тэр чинь нэг юм хүн болгоны мэддэг зүйл шүү дээ тэрийг намайг мэдгүй байна гэж бодчихин гэхлээр нэг юм амир онцгүй санагдсан ч юм уу гэхдээ эдрийн үед юм байхгүй юу Одоо тэр чинь нэг чамаг трейлер мэдгүй дээ ингэж юм ингэж юм гэсэн тийм өнцгөөс мэдээж харж яриаггүй лээ шүү дээ. Одоо би нөгөө тэр нөгөө өнцгөөс нараад байна шүү дээ. Юу гэдэг нэг чамд ингээд ойлгохгүй байгаа бол биш үү дээ. Одоо юу энэ чинь гадаад хүн шүү дээ гэсэн сэтгүүл бас яаж байгаа байхгүй юу? Эсвэл тэгсэн юм уу? Мэдгүй. Трейлерыг магадгүй өөрөөр одоо нөгөө нэг ойлгочих үү дээ гэдэг ч юм уу нэг юм хальт.
Яг тийм сайн санаасан байж болох. Гэтэл тэр нь надад сонирмштэй. Яг тэгвэл би нөгөө шалтгаан хайжсан байж магадгүй. Магадгүй л юм. Нөгөө нэг юм болохгүй байгаа гэдгийг мэдээд байгаа мөртлөө. Гэтэл яг заа заа зүгээр ажиг харуулцчих тий. Энэ хүн надад ингээс сэтгэл гаргаж байгаа юм чинь. Би хариу сэтгэл барихгүй болохгүй ч юм уу нэг юм өртөө юм шиг яваад байснаа. Тэгээд нэг юм шалтгаан гараад ирэнгүү тэрэн дээр газ дөрүүлж аваад тэг болгочлахыг болгочиход байгаа байхгүй. Тэгэхээр тэд нар ч гэсэн тэгдэг байсан байгаа юм байна л да. Тийм байна. Чи тэр өөр зүйл дуулдаг ус юу? Юу нэлээд би анх тэг үзүүлж дуулдчих. Тэгэхээр магадгүй нөгөө нэг тэг за нөгөө хүн ингээд хоёр хүн ачлаа явьдаг байх. Хоёр гурав ч юм уу тэгээд за айлнгааг юм бол доо. За ерөнхийд дуулж үзэл явьж идэм авч идэ. Тэгээд аль нэгэнд нь илүү ингээд татгаад эхлэнгүүтээ нөгөө хоёроос болгочлах нь ажиглалт байх. Би ятгсан за. За аим голгож орлоо. Би хоёрлоо дуулдаг гэсэн аахгүй ч гэшиг. За. Тэгээ нэгийг сонгох хэрэг гарва. Тэгээ нэгийг сонгох хэрэг гарва. Тэгээл ингээд ерөөсөө нэгэндээ болохоор зэрэг нөгөө нэг нь болохоор зэрэг арай нэг юм bad guy style-ийн заа яа одоо нэг юм амар юм бүх юма байж тавьж ерөөхдөө бол бас намайг амар яахгүй. Тэгсэн мөртлөө юм зүүн зүүн юм өөллөдөө намайг уйраачаад идэг. За нэг тийм залуу байлаа. За нөгөөх нь болохоор зэрэг бүх юмтай амар сайн залуу заа яа одоо ингээд анхнаас би ч нөх хилөө нөөжрчээд. За би ямар хүн гэдгийг мэдчихлээ за. Хамаг юм уу маах зарим хүн нүүдэ ад нүүдэ нин шаардлагатай биш гэсэн юм одоо үлдээчээ. Хоёр гур айцсан байцсан баах юм үлдээсэн заа. Тэгээд тэгсэн чинь зүгээр яриа дундуураа ингэж яаж байгаа байхгүй. Оо миний нэр тийм юм багаарт маа шт. Тэгээд жаан авчин дам авчин дам гэж хэлчих жоох байхгүй. Тэгсэн чинь би өөртөө юу гэдэг ч юм уу тийм ингэж тийм өөрт нь хамааралтай биш мэш. Юм дээр ингэ фантастикл гаргаад. Яг юм байгаа шүү дээ тий. Сэтгэл гаргаад гэх юм уу. Нөгөө залуу нь болохоор зэрэг 2 3 машинтай заа ёо. Бага би нэг залуу ирсэн шүү дээ. Нөгөө нэг Uber-тэй танил, Uber-тай танилцсан. Хоёр машинтай аль нэг юм уу тэгээд залуу. Тэр болохоор зэрэг би тэрд ч гэсэн би ерөнхийдөө бол бас ингэ даахнаас нүүж ирсэн мэрсэн. Ингээд дугуйч тал ирсэн. Бүр нүүж амжаагүй юм жигөө ч юм ихээр тэрийг ярьсан чинь нөгөөх нь аан гэрэн гүрсэн байгаа байхгүй. Аха. Гэхдээ тэгээд нөгөөний сэтгэл гаргаж аваад ингээд татагдахгүй. За тэгээд за нөгөөхөө яаж хайх вэ болж байгаа байхгүй. Хүүхэд та хамгийн модерлэл гуугл хийх гэсэн. Тэгэл үнцгүй юм бэ. За. Тэгэл тэнэ баяра. Би чамтай ойрхон нүүж ирсэн мэрсэн гэдэр гэж мэгэл заяо. Надад жоохон хоол амьдрдаг гэсэн байхгүй юу. Аха. Тэгээд тэгснэ би нүүх гэж байгаа байра өөр байр хайж байгаа мэж. Гэлэдэг байсан. Тэгээд тэгсэн чинь наттай ойрхон нүүгэд ирсэн. Тэгээд тэр үед нь тэгсэн чинь ингээд ариун шууд болчихж байгаа байхгүй юу. Эмэрц юунгаар. Одоо юу гэдэг. Хоёла ингээд дуулцаад юм яха. Тэ. Сайн таашаалтгай хэлэн штэ би өөрсдөө тэрэндээ ингээд илүү татгатай нэг шилэхгүй аахгүй за ингээд хоёлаа юу нэгэн нэг жоохон сонирхол нийлэхгүй ах шиг байна чи ингээд надаа ингээд тусалж болсон чи би бол чамд амар их баярлагдав те ингээд надаа ингээд стресс хандаг чи би бол ингээд амар баярлагдав тэр хөрхэн амт яа нөгөө нэг юм нөгөө шил вискин 600 еврооны шил вискин сайдаг юм чи тэр нь хоож олдгоо тэл баах юм барьж марж гуугаалах хар зэр ингээд нөгөө нэг юм амар энэ сэтгэлийн хариуд би өөр яг өгч чадахгүй байж тэгэж бодоод нэг юм амар буруу муухан мэдрэмжтэй үлдгэсэн юм шиг байгаа. Тэгэхээр зөв тэрнээс илүү ихийг надад өгөхөөс өмнө болж байгаа цаанаа юм болов уус нэг үтлээ. Яг тийм юм байна. Яг тийм юм байна. Яг тийм юм байна. Яг тэгсэн юм байна. Тэр зал яг намайг тэгээ хайсан юм байна. Одоо би яг ариун нагийн туршлага дээрээс ариун нагийн кейс дээрээс би ойлгож авлаа. Тэг би өөр юу ч өгч чадахгүй мөртлөө тэр хүнээс амар их аваад ахаар зэрэг айгаад айгаад би энэ хариулж чадахгүй шүү дээ. Би энэс тэгээ сервис харилцаа үсэхгүй шүү дээ гэдгийгсэн мөртлөө ингээд зүгээр явж яхад надад тэр ч одоо ингээд өшөөг юм өгөх гээд байгаа зү одоо юу гэдэг. Сэтгэлээсээ ингээд өгөхгүй л байгаа зү. Тингүүт нь ингээд шууд заццаа болио одоо энэс цаашаа бол хэрэггүй. Би чамаа хорох гээд ингээсөө үүднээсээ ерөөхдөө болж байгаа царай юм шүү. Тэгэхээр сэтгэл гарах буруу юм байна за. Ерөө сэтгэл гарах дээр л ярилцсан юм байна. Эсвэл харилцаанд өөр дүрсэн татсны дараа сэтгэл гарах нь зөв юм болов? Одоо юу гэдэг зөнгөж ингээд уулзаад болцож молцож байгаа үедэрэг биш. Одоо ингээд тий. Яг за одоо чи утгаар ингээд өөрчлөгдөж шүү хамтдаа шүү тий. Эсвэл одоо юу гэдэг цаашдаа харилцаа үргэлж нь ойлгомжтой болч малсан үедээ сэтгэл гарах нь зөв юм уу? Мэдгүй зөв буруу гэж байхгүй баха. Гэхдээ мэдрэмжийн л асуудал ах гэж бодож юм билээ. Гарахгүй байгаад хара улам ингээд хөөтөн болоод ч юм уу тий. Тэн тэр чинь нэг юм тоглоом тоглоод байгаа зү тий. Хэрвээ чамаа сэтгэл гармаар байгаа бол яа тий гаргаж л энэ тэгэл болохгүй бол тэгэл хаягдчих юм лээ. Би бол тэгж л бодож байна. Хэрвээ би ингээл автомат гаргаж байгаа сэтгэл бол хэзээ ч дарч чадахгүй шүү дээ. Ингээд дарлаа хэтэр чинь ингээд би зүгээр хоосон дараад байгаа байхгүй. За боли те би ингээд сэтгэл гаргачвал намайг хайчна ч юм уу. Тэхэр чинь нэг юм шал хотлоогоо зүтэй. Тэр хон зүгээр би сэтгэл гармаар байл гаргаал тэгэл тэгэд хэрэг тэр хүн ойлгохгүй байлал ойлгохгүй. А хэрвээ ойлгох юм бол тэр залуу өнгийн надад хайрт бол миний сэтгэл гаргаж байгаа бас таалагдчих болно ш.
тэгж бодож чинь. Тэгэхээр тэр нэг юм анхны мэдрэмж гэдэг ямар чухал байгаа байхгүй юу? Анханасаа л чи нэг хүнтэй танилцал окей. Энэ хүн бол тээ нэг юм торгон мэдрэмжтэй ч гэдэг энэ хүнтэй би ингээд нэг юм цааш та ер нь нэг юм бүх юмараа ойлголцоод байж шүү тий. Гэл мессеж чихэд ч гэсэн ингээд шүнжэнгөө мессеж чихдэг ч юм уу эсвэл нэг юм нэг гал халуун мэдж тээ эсвэл ингээд бүр тэр хүнийг харахгүй болдгоо ч юм уу. Анханасаа тийм мэдрэмж байгаагүй болохоор л тэр нэг юм сэтгэл гаргахаар нь төвхтөө санагдаад ч юм уу эсвэл сэтгэл гаргахаар нь окей би хариулт төлж чадахгүй ягаад гэвэл чи сайн биш болохоор одоо тэгж ямар бүр юм хангалттай хайртай юм уу сайн биш болохоор тийм нэг юм өртөө юм шиг мэдрэмж төрөд байгаа байхгүй а хэрвээ хайртай байсан бол тийм өртөө юм шиг мэдрэмж төрөхгүй байх юм байгаа байхгүй шалтгаан л хайдаг тийм шалтгаан хайж байгаа тэр шалтгаан одоо юу гэдэг юу ч хийж болно магадгүй зүгээр амар сайн байсныг зүгээр шалтгаан болгож ашигладаг юм байл та надад бас нэг залуу яга би чам нөгөө нэг нөгөө чин бичиж гэнэ гэж бичдэг яа тэлдэг залуу шүү дээ тэр ингээл хөрхи төрсөн өдөр мөдрөө ч юм баяр болноор ингээл бичмэжтэй заа. Төрсөн өдрөөр хамгийн ихэнд мессеж бичдэг тий ингээл над руу бэлэн бэлэн явуулж муулаад эсвэл танай охин чи сайн уу? Юу хийж ин хөрхнө юу хийж ин юу чин тэгэл манай охин мөхний аим асууж масуудаг. Тэг тэр залуус би яагаад бэлсэн гэж яа цагаа болт. Шигэлэг би болохоор зэрэг аамиг одоо ингээд мах иддэг. Би бүр махчин ард өмнгийн өрөөлдөн байгаа байхгүй тий. Тэг тэр залуу болохоор зэрэг цагаа болт. Оо ямар тийм юм. Тийм бид хоёр ингээд хамтдаа ингээд байж байгаа хол их хэрэг тустай заавал хол шаардлага бол. Заавал тустай хоёр юм ийм шаардлагатай бол гэж юм уу тийм. Энэ жоохон төвтэй. Тийм жоохон төвтэй болох юм бид бол заахгүй. Тэгээ зөвхөн тэр шалтгаанаар зөө. Тэгэхээр чи хайр гуйсан байхгүй. Угүй ямар нэгэн одоо тийм нэг хайрын доотлч үгүй. Дурлаагүй бүр амар 100% дурлаагүй байсан байгаа байхгүй. Хэрэв тийм байсан бол тэр мэрэл зүгээр асуудал биш тэнэ за. Тэгээ юу тийм махгүй хол хийж агаар дээр нь хитэн мах манай шараал хийгээлээ чич юм ингээд нэг юм өөр арга байсаар хахад тэгэхээр нэг юм 100% мэдрэмж байхгүй байна л гэсэн үг тэрний чинь цаа. Тэгээ ингээд зөө хөөрх амт бүр ингэж үтсэн. Би одоо ингэ хэлж байгаа байхгүй. Яна чи энэ хорвогийн ийм гоё амтыг мэдэрч үзэхгүй яаж амьдрч чадчихна ма чинь энэ төр гэл хэлэн штэ тий. Тэгэхээр окей дараад үл чи ингэ хоол надаас ингэж явах ингээд ячаараа тий. Ингээд би амсч үзэн тэгэд мэгдэг зөө. Үе за. Тэнгүүд би яах чи миний төлөөс тэг шаардлага аа ёо. Яах чи юусэн хэрэггүй зүгээр л би чи ингэ амьдралынхаа үр дүнийг ямарч өөрчлөх шаардлага байхгүй байхгүй тий. Ингэ л тэгж мэгдэг зөө. Мотоцч жоохон өвдгүй юм хэрэгтэй санагдаж. Тэнгүүс л шин намайг хайсан тэр залууч тас гэж боддог болов уу? Би ямар өвдөг залуу юм бол. Аа тийч бодож байгаа бодож байгаа. Нөгөө өвдгүй юм хэрэгтэй гэсэн чинь би амир өвдгүй юм хэрэгтэй байсан юм байна гэж бодсон. Нөгөө X-с салчаад тэгээд дараагийн харилцаанууд бүгд өвдгүй байсан. Нөгөө бэлэн болоогүй байсан. Харин тийм бэлэн болоогүй байх та за яад ашиглчи тий? Тэгэл ингээл амар гоё яхад нөгөө өндөө би бол ингээл те би одоо ганц би болцсон би эрхчлөөтэй гэсэн мөртлөө сэтгэл дотроо нөгөө одоо X-ийг боддог ч юм уу тэгээ яодсан байхгүй. Гэхдээ нүүрэн дээр их ч ингээд тэр залууд амар сэтгэлтэй юм шиг зүжиглээ. Тэгэнгүүтээ нөгөөд нөгөөдхөө дараа нь ингээд X-ээ мартаж чадахгүй болонгоо та за ойл бүлий гэж салчихдаг байхгүй. Тэг юм шалтгаангүй. Тэр залууд жишээлбэл ямар ч буруу байхгүй заяа. Ингээд бүх сэтгэл гарах марах юма байсан. Би бол ингээд худлаа зүгээр ашиглаж чад өөрийгөө мартуулъя гэж бодож байгаа байхгүй. X-ээ мартуулахын тулд тэр хүнийг ашиглаад тэгээ мартаж чадахгүй олонгоо за одоо чи хэрэггүй байлаа гэж тайчдаг ч юм уу. Тийм өөдгөө замтай хөхөн бол байсан. Тэгэхээр зарим эргэтэж чүчгсэн, мэтэж чүчгсэн хэрвээ хайж байгаа л тийм байдаг байх гэж би бол бодож байна. Гэхдээ ер нь тэгээд тэгэхээр анханасаа юугаа тохиролцсон зүг юм биш үү? Одоо чиглэл юу гэдэг одоо би ингэ цалаад удааг байгаа. Тэгээ хүн тийж хэлэхгүй юу хүн ер нь? Би санаад удаагүй байгаа би энэ харилцаанд шүчдэггүй зүгэлсэх шүү гэдэг харилцаа байдаг үстэй. Угүй ээ би хүсэж байгаа гэж би хэлж байгаа хгүй юу? Тэ би салаад удаагүй байгаа. Гэхдээ би ингээд бэлэн би бол миний хувьд тэр хүн ингээд дууссан. Ам дээрээ дууссан гэд би өөртөө дууссан гэж итгүүлсэн. Тэнгүүтээ дотроо ингээд би одоо боддог ч юм уу тэ ингээд нөгөө залууч гэсэн энэ үнэхээр нөгөө харилцаанд дууссан юм байна мэн гэл ботцсан маш төгөөх юм тэгэл их ч ингээд үнэн сайхан сэтгэл мэтгэл гаргаал ур чихнээсээ хайртай юм шиг ингээл байгаад харч би ингээд өөртөө итгүүлэх гээд нөгөө X-ийг мартах гээд ингээд хайртай юм шиг бас жүжиглээд байгаа хгүй. Тэгээд заримдаа ингээд нөгөө жүжигэндээ өөрөө орчихно. Тэгээд би хайртай юм байна гэж бодчихно. Тэгээд тэнгүүдээ дараа тэр нь хайр биш байсан гэдгийг ойлгонгуудаа окей болжээ гэж болчих юм уу. Гэхдээ нэрээ тиймэрхүү юм тэгэхээр эргэтэй талаас зөндөө байсан байгаа хгүй. Тийм байх. Яг өөрөө бодгонгоч гэсэн сэтгэл гаргаад би энэ хүн сайн болох хэрэгтэй гэж ингээд хичээгээд одоо ингээд сэтгэл гаргаж үзээдэн шээ. Одоо ингээл магадгүй сайн болчих واخ. Энэ залуу сайн залуу юм чинь би жоох сэтгэл гаргах юм бол магадгүй би бас сайн болох байх гэж боддог ч юм уу. Яа тэгээдсэн юм бэ? Тийм тэгээд зүжигэндээ өөрөө орсон.
Тийм. Тэд би хэзээч нөгөө нэг кейк мэйк хийж мэдгүй хүн чинь цахан алтан одоо хүн ямар кейк иддэг вэ ч юм уу тийм хайж мэжсэн өөрө кейк мэйк авч одоо юм уудаг ч юм уу тийм ингээд. Тэгээд дараа нь гинт нөгөө нэг жүжигнээсээ гарддаг ч юм одоо зүүднээс сэрдэг ч юм уу яг ингэнгүүт би хайр хүн биш тийм гэж боддог байхгүй. Тэнгүүт өө за энэ зүгээр тэр нэг хэнийг матхын тулд би ингэж худлаа ашигласан юм байна ч юм уу. Амар балер басдаг тэр хүн. Тэгээд бод болжсэн түүхүүд бол би бол зөндөө байгаа. Бага минь ямар өгдөг юм бэ? Үгүй ээ. Энэ подкаст ямар гэдэг бид хоёрын өгдөг юм болоод баснаа. Хэн болгонд л юм байдаг л баг л та тий. Магадгүй сонсож сонсож байгаа хүмүүс ч гэсэн хаа надад тийм баа гэдэг нөгөө марцсан байсан дурсамжуудаа эсвэл нөгөө нэг яагаад хайгдсан бол гэж бодож ирсэн юм уу та хаа учир бас олж ич магадгүй. Тий. Бид хоёр бол амар олж ин тэг нөгөө. Тий ярээн юм болж ш тий. Надад бас нэг зүүн түүх байна. Би амар бич бол бич байсан түүх гэх юм уу? Инэдтэй гэлээс подкаст хийхэд хаа нэ санаалт дуустал нь харин чи за энэ сүлтийн ариун ойлгох ойлгох үү за за би бас нэг талаа дуулцсан байлаа дуулах үү те тэгээ ингээ нөгөө нэг хитрхийх одоо кэр хийдэг байсан гэх юм уу өмнө залуучууд за одоо ингээд яах би ч тэнийх олон хүмүүстэй одоо зөвхөн дараа уулзсан юм а Тэгээ тийм халамж боловч тавьж болдог гэдгийг мэдээгүй байсан үе гэхээр зөв бас нэлээ эхлэл авцайлах юм л те. Чимтэй. За энд ирсэн юм шүү дээ. За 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 нэрээ тийш нэрээ. Би чи энэ нэрэл задраагүй юу? За тэгсэн чинь л ингээл ерөөсө бит хоёр ингээл секс хийж дуусч муусаал яа штэ. Орно ингээл байж байж штэ те ингээл тэрвэлдэж мөрөлдөл. Тэг би болохоор ингээл секс хийгээ дуусцсан жоохон цаашаагаа чи гэсэн хандлагатай заа ёо. Одоо ингээл халаад ё юу гээ гээд чаач хүчээж наалж мал төрөлдөл төдөөсөх гэхдээ би за жоохон чашаа шиг би амар ингэж яагаад байна халацад байна жоохон төр байж байгаа юм ажиглаа төрөлдөг штэ тийм босоо явчин за босч явснаа ингэж амар юм бэлдэж байгаа байхгүй гэдэг ч удаа ингэж нэг кейк мейк заа ёо ямар гоё юм даа мундаа биш ус мус кейк мейк бэлдэж ирсэнэ маа юм жоохон юм чихэртэй мэд чихэртэй мэд гэж тусны хэрэг цааш юм байж гэнэ за би мэдгүй тийм байт юм багтаг мата зэлхэ тий Тэгэд амар нүуний юм юу зал гэсэн баггүй био химч зал гэх юм. Йоо ядаргат тэр. Биш ямар сэнсэн мэдлэл зал гэсэн юм бэ? Чиний тухайн нэг подкаст үүч юм шүү. Ямар мэдлэл зал байдаа? Тэгэл би тэний уулзчихсан залуучууд гэдэг нэртэй. Лист харж байгаа хөлөг ярээд те дараа. Хурцж авч байгаа. Ян зүр мэрэгчл гарч ирэх юм байна да. За. Тэгсэн чи тэр тийм нэг амар юм туршил одоо лабораторид юм уу хийдэг тийм зал гэсэн баггүй. Тэгэд тэгсэн амар юм химийн нэг мэдлэх гэдэг байш яа бид очж байна чирлийн мэдх юм бол чи цусны юу ч доктор чинь тэгж мэгэлцээ оо за баярлаа өдөр гүйжлээч сах тэгээд ингэ ерөөхэд амар юм ухаантай юм яадаг залуу гэх юм уу одоо ингээл бит хоёр юм юм маяа сууж мухаар зэрэг ингээд ухаантайгаас гадна амар юм халамжилдаг залуу хоёулаа ингээл зүгээр өрөөнд ингээл юм яа сууж штэ тий тэг чин заавал ингээл нэг юм цай маяа энэ тэр орны цай маяа оо яар ядраа тий Тэр орны цайнаа гойцоны чуугаад үдтэй мэддэг гэдэг ч юм уу амар тэтгэж залуу. Би хөшин залуу биш шүү дээ. Хөшл 30-ийн үдтэй залуу байсан. Магадгүй надаа аав шиг байсан гэдэг нь. Тэгээд тэгсэн тэрээс би салах гэж бүрсүүлд нүүлэн үдчих жоо байхгүй юу? Йоо яана. Чи хипт хоёрын хооронд юу болохгүй аа ингэж нөгөөд чи хөөрхөө ярьд тэгэж шүү дээ тий. Тэгэхээр би ингэж шалтгаан болохгүй за надаа. Чи хитрхи халамжтай байна гэж хэлгийж яаш юм бол. Чи нам би тэг ямар тэнэг шалтгаан хэлсэн гэж боддоо. Чи бит хоёр найз зохс өстой хүмүүс ээ тий. Аа за. Чи бит хоёр найз зохс өстой хүмүүс ээ. Тэгээ ингээд чамаг харахаар хитрхийг сэрэл хөдлөд байх гэж арай хэлэв. За ёо. За ер нь ол чи намайг амар их хад ан байхад бол чи заа ёо одоо. За. Тийм ээ одоо монгол орчуулсан. Монгол орчуулхаар одоо сэрэл хөдлөж ийл юм байна л да тий. Ямар тэнэг юм хэлцээ тий. Одоо бодсон чи ер нь ол чи бит хоёр найз зохс өстой хүмүүс тэгсэн чи би чамаагаас сэрэл хөдлөд байх гэж яаж байна. Тийм учраас болио гэж байгаа байхгүй. Нүүх чинь бүр ингэ надруух гайхаа заяо. Яа, тэгээ сэрлүүд чи бас экслэн штэ гэж байгаа байхгүй. Тэг чи би үгүй болохгүй. За за манай roommate-с юм аа. Тэгээ нэг тавлаа ингэ байш маш төвлөж байгаа гэж байна. Тийм ярьж байгаа ш манай надад. Ийм ярьж байгаа үү? Би нэг хэд чилэхгүй гэж бодож байсан юм байна л да. Бандирчсэн залуучуудтайгаа аль нэгэнд юм болцсон гэдэг. Ойа. За за ер нь бол тав би дөрөн зөв таанд өндөрдөг гэсэн байхгүй. Шээ тэр зурмыг харсан хүн байгаад та би харсан за. Окей.
За за нэгэнтээ тийм юм болоод тийм болсон юм. Тэг roommate-уудын хооронд тийм байж болохгүй гэж бодсон юм магадгүй. Тэг бичих тухай найз байхстай мэтэд гэл хэлэл дуусах байгаа байхгүй. Тэгэл тэгсэн нөгөө чинь нэг хэсэг бүр яг тэр юм хэлэл ингээд би ингээд болж байгаа ч гэж тухай ингээд өөрөдөж уулзах юм уусгүй гэл тэгээд амар ингээд өрөрөгөө шууд явж орч мороо за энэ хэсэг арилаас тэгсэн. Ёо ёстой дээр нөгөө чинь гэл юм асуухгүй тэнгүүд би а окей за би ингэж орч ирнэ мөч нэг алгуулчихдаг ч юм уу те ингээд цугац захгүй тэгжсэн хандараа. Тэгээд тэгсэн чинь нөгөө чинь надтай ингээд бүр яг ингээд цогцоож байгаа. Манай өрөөний хаалгыг төгсч чаад бүрчээд ингээд асуудаг байхгүй. Ариуна чам 5 минутын хойлоо ярилцгаа. За ямар амир. Тэгээд би бэгдчихэж байгаа юм чам. Окей за ороод ороо. Тэгээд хэлэрч байгаа. За яри яри. Яри яри. Тэгээд тэгсэн чи ингээд надаа ингээд болохгүй бол хилчгээ те. Ингээд юм хоёрын хооронд болох гээд байгаа ч юм шиг болохгүй ч юм шиг надаа ингээд найдвар хүчнүүтэй ингээд тэнийг юм яриад ингээд алга болчих орчин зогс мутаад байгаа чи ойлгохгүй юм чамаг тий чи таалагдахгүй бол таалагдахгүй таалагч ял таалагч ин гэдэг хэлээ тэгээ болчихоо би чинь бас нэг тийм хүн амьтан тохоорг муухай залуу биш тий тийм учраас би өөрөө хэрэг чи надад таалагдахгүй бол би чам таалагдахгүй бол би өөр дараачих хүмүүст сонирхчих юм уу тийм асуудал одоо үүсч болно шүү тий би лүүсэр биш шүү тий гэж байгаа байхгүй тингүүд ариуна өө бас тэгэж хэлж болох юм уу гэж анхудаа тэрэд чи ойлгож байгаа байхгүй тэрнээс шүрээс сал соёл моёл дур суралцаагүй л байсан байх шүү дээ хэл цааж болдог гэдэг хэлж мэдэхгүй амар тэнэг шалтгаан хэлснэ чи яг гоо найзаа хөстө шамаар гаргаж өгдөлтөө чи гэдэг тийм юм хэлж яваад байна тэгээд би хэлсэн за за тийм миний хувьд бол чи хоёрын relationship болох тийм боловс байхгүй чи чи ингээд чөлөөтэй гэж болох болно гэсэн чинь окей гэдэг жоох байхгүй чи магаш нүгэ авчраад ирсэн хэлсэн чи үгүй байх гэсэн чи хамгийн тэнэг үйл бодол өрнж байгаа заяа Нэг өдөр ирсэн чил бид нар нөгөө нэг их нэгэн тэр одоо гард мард ашиглах ч юм уу те өөр одоо ингээд байшин дотор ингээд үйл ажиллагаа зохион болгож байгаа бол ингээд хөрсөн дээр наачдаг байхгүй аа тэдэн тийм болж та нар хүсэл оролцоо гэж юм уу тийм бичдэгс байхгүй гэсэн чинь нэг өдөр битсэн чинь магаш манай найз ирнэ гард бит хоёр юм ийжэд та нарт хүсэл оролцоорой гэж бичсэн байхгүй за Тэгсэн чил яг тэр өдөр бичлээ тарчил хүрээд ирсэн чил амин хоолмод болцсон бай чи манай гэрэр дүүрэн баахан гой хоолны өнөр мөнөө хаглаад тэгэл гаард хүмүүс инээлтэй л ахгүй юу за одоо яана манай найз охин гэж бичээ өдөр чи манай найз ер нь бит хоёр юм хийн гэсэн байхаар чи би бас ихтэй найз чи болов гэж бодоод ачаа шагаалаа тэгэл ачаал харсан чи нэг эмхтэй шар эмхтэй сууж байна за яана тэгэр Тэгэл тэгсэн чинь нөөгч аамир ингээл гэсэн. Хөөе ариун хүрээдэр суу суу гэлт гэж байгаа байхгүй. Би тэр байдалд оролцсон. Очихгүй гэж хэлчих тийм юм шиг. Окей би гараа угаачаад ирье. Гэлт гэж байгаа байхгүй. Тэгэл гэрт өрөөндөө оролцсон зөлчд гамар угаагаад ашиг өчрөөл гэсэн чинь. Нөөх нь ингээл аамир ингээл халамжлаад заяа нөгөө нэг эмхтэй. А за. Өвөр мөрдөө гармаараа ингээд яажмагаал. Тэгэл бит хоёр тэгэж анх танилцсан байлц. Яс ис юм уу гэл хэлж байгаа шүү дээ. Тэгсэн чи би ингээд юм хатдах мэдрэмж төрөхгүй байгаа мөртлөө тэгээ сагдад болтгоо. Яа тийм аа. Секс хийжсэн хүний нэг зөвхөн ирчээ. Надаа өтөр хоёр өөртөө яаж одоо танилцсан байлц. Тэгээ ярьж байдах надад нэг юм. Awkward мэдрэмж заа ёо. Надад ч би шалтан мэдэн шүү дээ. Кэсэн мэдрэмж чи ха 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 гэсэн. Тэгэл ерөөхдөө манай гэрээр тэр охин охин эрдэмэрдэг боллоо. За. Тэгэл ингээл нэг харахад ингээл амар юу мунд те нөгөө чинь эхэлт мэхэлцээ илвэтчихээн зав гадаа нөгөө юу мунд дүүч сандмал тэр ингээл сууж моцсон чинь бүгд мөрсөн дээр хойлоо ингээл намаа мэд хэвчихсэн байж байгаа тоххой. За тэгсэн чинь ариунаа дээр нэг залуу ирдэг боллоо. Хамгийн тэнэг тийм ёо. Тэгсэн чинь үүд чаас. Манай байр залуучууд бүгдээ гадаа сууж байгаа тоххой. Аа яна за я би мэдчихэна. Дөрөн залуу дөрүүлээ гадаа ингээл сууцж байгаа тоххой. Энэ үйл чинь юм байрцаа хоорон дээр тэгсэн чинь Би ингээл амар палаж малаж дэрүүлэл гарчээл. Юу аа манайха ямар хараад байхгүй ч. Цаан нөгөө нэг манай уулзж байгаа залуу машин дээр ирсэн. Тэгэл амар машиныхаа гадаа гарчирч мөрөөл намайг тэмэрч авчмаа бол сайн юм байна. Угэл машин шинэ суулгаад л гэж аахгүй. Тэг би гэл явж явахдаа гэл харж байгаа штэ. Чигэл дөрүүл амар. Ингээд амар харцсан. Тэгээ дөрүүлээ дөрүн одоо 2 2-оор ч юм уу тийм ингээд бүндөө ингээд уулзч болж тарч байгаа хгүй. Тэр ихэд болоо бит хоёрын тийм секси ярилцаатай байсан байсан гэдэг. Манай байны бус залуучууд бас мэдчихэл байгаа шүү дээ. Ер нь бол Тэгээд амар тэний шалтгаан хэлж ер нь салсан. Тэгээд би тэрнээс хойш за найзтайгаа секси ярилцаанд очих болохгүй юм байна гэж бодсон. Тийм. Юуныхаа үдэ бас болохгүй. Одоо хөрштөг. Хөрштөг хизэж болохгүй. Тараанхгүй авчирчих болохгүй болчихно. Яа яста ийгөө. Тэгээ тэр залуу бидний тэнэг шалтгаан хэл салж байсан. Тэр одоо ямар тэнэг шалтгаан? Өдгөл тэг өөр тэнэг шалтгаан хэл салж байсан түүхөө. А одоо бүр ингэдэг нэг юм худлаагаас бүр худлаа гэдэг нэг юм мэдэд байгаа. Тэсэн бүртлээ ингэдэг зүгээр нэг юм хэлэхгүй болохгүй. Сайн жоохон бодоод чи чамд байл ярь чи. Мэдгүй харин би бодоодох яриа. Тим юм байгаа илүү гэж. Нэг залуу гэдэг юм аа намайг амар олон жил эргүүлж байгаа. Би нөгөө экс салжаад
архи гавьж явах үед танилцахгүй байхгүй. Архи гавьж явах. Нөгөө би сохтоо нөгөө уйлаад нэг юм амар уйлаад экстэг уцар ирсэн чинь намайг амар хөөрх юм зүгээр өмгөр өгөөч нэг гадаа тал руу тавьшруулах байхгүй. Тэгээ бит хоёр танилцаа. Тэгээ тэрнээс хойш ингээд айгу найзууд найзууд ирсэн чинь надад сайн болсон болсон гэх. Тэгээл бит хоёр тэгээ нэг хэсэг уулцсан байхгүй. Тэгэл ингээд уулзсан болцж явж байгаа. Тэгэл би яхад хөөрх юмд надад амар сэтгэл гаргаад амжилт сэтгэл гаргана байгааг ил явж явжсэн чи дараа. Ер нь нэг биш байгаад байгаа байхгүй. Нэг л биш байгаад. Тэгэхээр би заа ер нь болиё гэж бодонгоо та. Чи амар нарийн гэж хэлсэн юм. Чи амар нарийн учраас би чамаас саллаа гэсэн чи заа чи чинь феминист үзэлтэн биз дээ. Ингээд адилхан тэгш тэгш байх ёстой гэдээ тэгэл чамайг тийм болохоор ч тийм энэ амар ингээд ач холбогдол өгдөг байх гэж бодоод би ингээд дандаа ингэж тулсан штеп мулсан штеп гэдэг байхгүй юм бэ. Тэгсэн ч гэсэн. Тэгсэн ч гэсэн чи угаасаа л нари тийм болохлээр яалаа саллаа гэдгийг би тэгээ ахиш тэрэндээ бичихгүй тийм. Тэгээд нөгөө төч чин заа зоо окей. Гэ тэгээ салсан байх нарийн нарийн гэж хэлээ. Тэгтээ мэдгүй. Тэгтээ тэр залуу гайхсан баг. Тэгээ тийм нэг хачин төөх бол бэ. Нэст насны хачин төөх вэ? Тэр тэн насан багада новшийн зам гаргасан төөх заяо. Би нөгөө нэг экстага өрчихж байгаа дундуурны салтаа өрчихсэн гэсэн ш нь нэг. Эксэс болчоод дундуурны хальтны зараа таа өрхөхэд иргэн нийлсэн гэж хэлээгүй. Тийм. Тэр залуугаас бас алах гэж бас боо юм болсон юм байж гис. Одоо нэг юм хөгийн заяа нөгөөч бүр 30-ыг олохгүй ингээд бүр бодлого бодволчдаг заяа би. Сал гэдэг үг гаргаж ирлээ. Сал гэдэг үг. Тийм гэдэг. Нөгөө залуутай одоо экстэй ингээд нөх сэтгэл нь байгаад байгаа юм байна гэнгээ бид ч юм уутэ салхаар гэмж авч эхэлж байгаа байхгүй. Тийм тийм. Чи их хоёр тохирохгүй байна гэж хэлэх хэцүү те. Би нөгөөтгөө бодоод байна гэж хэлэх бас хэцүү ингээд. Чи хитрхийн шоучин гэж хэлчихсэн юм байна би заяа мөн. Йоо. Чи хитрхийг гарч ордог. Намааш таалагдахгүй байна. Болио энэ амдрал ш. Ойоо. Яхаад жагаа те. Тэгсэн чинь нөгөөч ингээд гайхаа. Яа залуу хүмүүс штэ хаяа гарч явах байх штэ гэж хэлж байгаа гэсэн чинь нөө над чинь бол хамгийн амар их байна те. Нормалаас хамгийн их байна. Чи цагаан маш үр бүтээлгүй хийд ими өнгөрөөж байна гэснээр болчтой нас. Сүүлд гэсэн чинь нөгөө залууч надад бичдэг байхгүй юу? Одоо нөө би экстрагийн нийлцэн хойн заяа. Аа, одоо ойлголоо. Үнгэл их. Тэгээ ягаад чим надад би юмэр ялгдсан мэдрэмж төрөөд ах юм гэж тухай дээр бичижсэн. Аа, шат. Ойлгож байна уу? Тэлмэх бах та тий. Би ихте яг тэгээ бичсэн чинь нөгөө нэг би түрүүчийн дугаар дээр ирсэн намайг ингээд амар инстаг нухтан нухтаг гэд тэгсэн чинь яг нөгөө хайсан залууга би яг тэгдэм бай. Буцаа экстэг нийлцэн байна уу гэж амар хардаг. За. Нэг юм тхис хамгийн хайд юм уу? Намаг хайчингуу да. Чи завсрын хүн байсан байх гэдэг мэдрэмжээс үү? Тийм, би ер нь тийм мэдрэмжээс амар айд юм байна. За. Тэгээ би тэрийг ингэж дандаа орч хартаа байхгүй буцаа экстэг нээлсэн байх уу. Тэгээд тхих юм бол би жинхэнэ зүгээр шалан дээр хөвтөх байх. Шалан дээр шалтай хөвдөө ойлгох. Юу гэдэг яах вэ? Шалан дээр шалтай хөвдөөд ойлно. Шал тимигээ бодож ойлгох байх аа. Нэг юм яг юм те миний зан аашнаас болоод надад салж байл. Окей. Би тэр хүлэмж шүү. Би тэр тараг хүлэмээ. Аа, тэнгууд намайг зүгээр амар ашиглангуута X-ийг мартах гэж ч юм уу эсвэл нэг X-эс өөр хүн ч юм уу эсвэл намайг нэг юм засвартай засрахаа хүнийг ашиглаж аваад буцаад X-тэйг нийлсэн байх үү гэдгээс би бүр хөтлөө байдаг. Би бүр л тэрийг бол тэр би хүлээж зөвшөөрөхгүй байх. Хэрвээ тэгсэн юм байх, одоогор тийм юм тохиолдог байгаа. Миний X-уд дотор миний салсан хүмүүс дотор намайг хайсан хүмүүс дотор мэдгүй. Тэгж яа. Надад харьцуулчлаа гэж бодоод. Угээр харьцуулчлаа гэхээсээ илүү зүгээр л яг ингэ л тий яах вэ гэсэн мэй гэж бодож байна. Би юу вэ? Би амар үнцэнгүү байсан байна гэж бодох байна. Аа. Бас тийм дэрс хурж магадгүй юм биш үү? Тэгээд нэрнгээсээ би нэрнгээсээ шал нэрвтэнэ. Тий гэрээс гарахгүй. Тэр залуу тэгээд би хамгийн гол нь өөрөө амар бас сайн мэн гэж өөртөө итгэлийг үрчсэн байгаа байхгүй юу? Одоо юу гэдэг? Би амар эрдэнцээ амар хайртай. Аа тэгш өөдгөнөөс тий. Тэгээд тэгснэ би бас сэтгэл мөрөглөй аяг их гаргадаг гэсэн байхгүй. Тэгээд нөөгч нь бас аяг үт юм одоо яг миний одоо сайн мэдэрсэн шиг тийм мэдэрсэн. Энэ хүн одоо сэтгэл гаргаад байна. Одоо нэрэ болчих юм бол өөр нь бодож ирсэн чинь нөгөөт нь гинт мэ. Чи ямар шоуч нь. Чигшин. Нэг тийм худлаа салах шалтгаанууд аяг үт юм тийм ингээд нэг юм чи шоуч, чи нарийн, чи ингээд нэг юм шал юм сони юм энэ дээр одоо тэр хүний зан чанар ч юм уу одоо нэг юм өөрөөс нь угаас л тийм хүн тийм хүмүүс яахангууд нэг юм тэрүүнгээр нь чичилж салах юм шалт юм юм санагдлаа. Угаас л чам тийм анханасаа мэдрэмж төрөхгүй байгаа хэрнээ. Тэгээ тэрийг нэг өөр хүнээсээ хайрангуудаа тэнгүүдээ салах шалтгаана болгож байгаа юм амир тийм юм. Одоо нөгөө хүн дэж ам муухан мэдрэмж өгөөд өөртөө ч ам муухан мэдрэмж өгөөд тэрний хооронд бараг
үнэн хэлсэн дээр юм байна гэж бодлоо. Би чамаас ингээ тэ авах хэвээр 100 мэдрэмжийг авч чадахгүй байна тийм болохоор хоёул ярьдсан болио ч юм уу тэ. Эсвэл хоёулаа нэг ахиад нэг удаа тушаад үзье гэж юм уу. Эсвэл нэг юм эсвэл одоо бүр нөгөө юу яаж шаналлах хэрэггүй юм санагдлаа одоо хаягдсан байлаа гэхэд тэр хүн надаас тэр 100 мэдрэмжийг аваагүй юм байна. Тэрнээс биш би царай муутаа даа даа биш би эсвэл нариндаа биш тэ. Шал өөр юм байна. Тийм би шоучин дэж шал өөр юм байсан байна. Тэр хүнд л асуудал байсан учраас чи юм уу эсвэл тэ бит хоёр анхнаас л болохгүй байсан учраас ингэ болоогүй юм байна гэж бодож хүлээж авах хэрэгтэй байна гэж би лав энэ дугаарыг бүгсэнд ойлгож байна. Тий. Ер нь бол том болсон одоо нэг том болсон хөний чивд хоёр ойлгоод байгаа да биш тэ. Ер нь бол зүгээр ойлгохыг хүсвэл нас хэдэж хамаагүй ер нь ойлгож болохоор асуудал байхгүй тий. Тэгээ нөгөө нэг муухай мэдрэмж аваад дуусах нь сүулт нэгэ бодоход яг сэтгэл хөдлөлөлт юм байна л да. Би тэр хүнд нэг муу юм хийчих шүү гэж бодоод ингээд бодох тоолондоо жоох ядг ч юм уу тий ингээд янгладаг ханддаг ч юм уу тий. Нэг нүрээ нуучмаар санагдаад тий. Бүкс бүкс болгоод одоо сууж байгаа чи. Би одоо яг зүүн бүкснэрээ сууж байна. Бараа бүкс маань жоох уулаад тий. Ягаар дэр сууж байна. Бүкс зүлэгдсэн учраас улааснаас болоод аа. Мэдгүй нэг юм аль аль талдаа л муухай юм байна. Одоо надад өгсөн мэдрэмж бас муухай. Би тэр нэг юм өгсөн мэдрэмж бас аюу муухай. Тэр хүн ч гэсэн над чиг одоо бодож сууж байгаа юм билүү тий. Тэгэл тэрийг бодох тал надад хаягцсангаа бодох тал нь сэтгэлтэнд янг гэж орж ирдэг ч юм уу. Одоо би бол тэр залууд хаягдах толгонд миний хаягдах тоол. Одоо дандаа хаягддаг. Дандаа хаягддаг байж. Дандаа таадаг ана гэдэг чинь дандаа хаягддаг ана. Хаягддаг ана. Гэхдээ тэр хаягдсан түүхийг ингээд бодглох ч юм одоо л ингээд нэг юм сэтгэл ингээд нэг юм мэдгүй зөөх одоо яадаг бол төрхөө хугацаанд зогсдог ч юм уу амар хурдан цохилдог ч юм уу нэг юм амар сонио мэдрэмж орж ирдэг. Тэг заримдаа тэр хүмүүс надад хаягдсан тэр хүмүүс ч гэсэн тийм мэдрэмж аваад бас айцсан сууж байгаа ч юм билүү тий. Амар гой хүнтэй хөдөлсөн тий. Тэгч би мэдгүй тэр хүн тийм мэдрэмж өгсөн байгаа ч юм уу. Анхнаас болохгүй бол нэг юм шалтгааны бас хэлж өгсө таа юм шиг байна. Шалтгаангүй айснаас. Өө. Яг надад тийш нэг юм хэлчихв би. За. Би ингээд нөгөө нэг секс хийж агаад дараа найзуулж үлдсэн харилцааны хадлаар ярил л юм. Яриаггүй те. Ямар? Энэ подкастнер бол яриаг баг чи бол мэдчихэж байгаа юм гэдэг юм зэ. За, ер нь секси харилцаатай байж байгаа сүйд нь тохирохгүй байх чи хоёр ер нь бол харилцаа нөгөө нэг мэрими харилцаатай биш найзууд байж найзууд байх нь амар сайн найзууд байх юм байна гэж тохироо бит хоёр найз болсон тохиолдол байдаг байхгүй юу? За. Тэгсэн чи тэрнтэй би дараа нь бүр дараа. Одоо бит хоёр ингэж ерөөхдөө ярьж байдаг байхгүй юу? Мацаар юу байна? Яаж нэг юм юу бас. Тэр их ачаач яаж. Тэр л ч яаж. За, яаж юу болж юм бол гэж ярьдаг байхгүй юу? Тэгсэн чи тэр залуутай би нэг цаан хизээ нэн жил мэл орчим өгнө хаа. Ярьж байгаа байхгүй юу? Хүүш натаа асуудал байна уу эсвэл те чи ингэ натаа харилцаатай байсан үнэд хэлтэ би ингэ ямар нэг харилцаа үүсгэхэд амар эмөтэй хүн үү гэж байгаа байхгүй асуудалтай юм уу те ингэ чи одоо ингэ яг одоо айл айл талаас нь мэдхийн хувь чиний хариултаа гэж байгаа байхгүй тэгсэн нөх чин бодож ясна чи нэг тийм юм шүү дээ нэг гомдооч болмооргүй мэдрэмж хүн төрүүлдэг юм хэвтэй одоо юу гэх юм тий мэдчихэ надгач яг нэг юм Одоо энэ одоо яг юу гэсэн орчуулбал юу гэсэн үг вэ? За чи мэдчихэж байгаа юм бол хэлдэ. Үгүй нэг юм одоо амар нандин эмхтэй одоо чамаг ингээ одоо юу гэдэг нь тэр би юу гэж ойлгосноо их л яриад. Би тэрийг юу гэж орчуулж ойлгосон бэ гэхээр зэрэг зүгээр секс яртаа гэж юм эсвэл ямар нэгэн сервис харилцаа үүсэхгүйгээр зүгээр сексигээ тоглоод хайчих төрлийн эмхтэй хайжсэн чинь ааха. Сэр одоо нэг юм өөр төрлийн эмхтэй гадэрлээ шүү дээ. Гомдоход арай харин Хати нэг юм амин нандин мэдрэмж өгөөд байгаа байхгүй чи тэр хүнд амин гоо мэдрэмж өгч байгаа. Тэснэ болж мөлдөг зөө. Тий. Тэхэр чи юу гэсэн юм бэ бас хүн амир нандин байж болохгүй маш шиж чиш. Амин сайн эмхтэй уулзрас ч юм уу тий эсвэл чи ингэ нэг гомдоохот хайрын эмхтэй уулзрас тэр чин чамд асуудал үүсгэдэг байх. Ирчүүдэд асуудал болдог байх гэж байгаа байхгүй. Тэхэр зэрэг нөгөө нэг юм сэтл даун хийхэд бэлэн болоогүй ихтэйчүүд зүгээр юм гоё ингэ олон мөлхийн үсээ явж штэ. Тэгээ энэ юмхт юм бол энэ юмхт юм бол гэж зарим нэг тоогоо нэг гэдэг юм уу те зарим нэг зүг секс гэж үед секс хэрэгшүүлэг мэдрэхгүй явж итэл цаг нь болоогүй байхад очирцсан юм уу аа ёо ямар лаг ярьж байгаа юм гүгүн надад ч яг амар зүв пункт зүв пойнт цаг нь болоогүй байхад амьдралтан гараад ирсэн юмхтээ ухраас за найзууд болоод үлдээ гэдэг юм уу тий нөгөө бүр харилцаагаа тасчмааггүй байхгүй ч одоо яг тэгэл чи ингээд нэм амар нөгөө нандин юмхтээ нэг аюу гай мэдрэмж өгөөд байгаа гэтээ нөгөөдөг чи нөгөө секс амьдралаа бүгд энэ ашиглаж утсан байх шээ. Одоо чамтай суухаас өмн ч юм уу. Тэнгүүдэд чамайг төр ингээд хоёулаа найзууд байя гэдэг ч юм уу ингээд нэг юм нөөцэн тавьчихдаг ч юм уу. Тэгснэ хайрн байгаа байхгүй. Алтхаас хайрн. Гэхдээ нэг юм авчглаар өөрт нь ингээд одоохондоо бэлэн болоогүй байдаг. Тэгээ тийм болохоор бас хайдаг гэж бас байна.
Тэр чи. Үнээр өгөө тэр чиж гэж бич бас ер нь бол тийм байх. Зарим хүмүүсийг бас тэгж боддог ч юм уу. Тэгээд найз олсон хүмүүс бол зөндөө байгаа шүү дээ. Хойл найз бол чамайг би алтхаас айгаад байна гэдэг. Ингээд чи миний амьдрал байх ёстой. Гэхдээ одоохондоо үерхийг болоогүй ч шиг. Тэнгүүтэй найз болоодддаг ч юм уу. Тэгснээр нэг найз болсон өнөө ч гэсэн нэг юм доян доян гэдэг юм байдаг ч юм уу. Одоо. Чинхэр өрнөд бол доян доян бол байхгүй. Уулахгүй болохоор аргагүй л хэл та. Маа түү зүгээр уцмцар ярьдаг л болохоор тий. Гэхдээ ингээд надад асуудал үүсэнгүү одоо ч хэлэл би ингээд ихтэй найз руу ярьж байгаа нь тэрлэлэр тоххой. Юу хийж ин завтай байна ярий гэл. Тэгэхээр харин нэг юм бас байгаал байгаа байхгүй. А тийч ихтэй нэг хайр сэтгэл юу биш байхгүй. Яг хуу тий хайр сэтгэл юм биш ч гэсэн нэг юм нөгөө нэг нандин холбоос байгаал байгаа л хэл та. Тэгэхээр одоо тэгэхээр гаргалгаа нь юу юм? Өнөөдрийн асуултаа хариултна. Өнөөдөр асуултаа хариултаа. Сайхан салах соёл суралцгаа гэдэг л уриатагаал дуусах гэдэг шв шүү дээ. Ган тийм байх. Үнийн хилчдэг тий. Нэг травмата болгож дуусахын оронд одоо болохгүй бол ингээд хилч хэрэгтэй шв. Чи талгаа уучаас би болж гинөө тийм. Тэ ингээд энд юу гэдэг. Яг энэ шалтгаан хилчдэг тул би торох юм билүү тий. Тэр би өөрөө хүсэхгүй за за энэ хүний хувьд тул торох юм гэтэл хэрэгтэй юм бай. Би ихтэй талах юм чод яах тий би энд дуртай ингээд ч юм уу тий ингээд шалтгааны ноглоо дуусах байхгүй. Аа. Тэгхгүй ингээд шалтгаангүй яагаад байгааг мэдэгдэхгүй байжсэн амар гоё байжсан дуусчихын гот чи ингээд сэтгэл зүрхэнд амар юу болж үлдээд нэм шархуулж үлдээд тэгээ дараа чи ярилцах хэрэгтэй ингээд садлчих жоохгүй чи тохиож шилвэл тэг ингээд тагаан гэсэн байсан бол ок юм болно шүү дээ. Тэгвэл намайг тарганаар нь хайлах хүн олчихно гэдэг нөгөө чи сэтгэлдээ сууж байгаа ч юм уу. Яг тийм юм бэ. Тэгэхээр шалтгаан нь хэлчихэж байгаарэ тий. Хин тус болох юм билүү те магадгүй. Хин нэг нь тус болчих магадгүй ах, хин нэг нь тус болохгүй ч гэж бас магадгүй шүү дээ. Таган гэлчүүл амар эмзэг хүлээгээд ачих уу бас байж магадгүй ч юм уу. Тухайн үедээ тэгээл ингээд өнгөрсөн ч гэсэн дараа нь намайг тарга уучаас болсон гэдээ яд мэдэх байхгүй те. Тийм тэггүй нэг юм хариултгүй асуулттай үлдснээс ядаж хариулттай асуулттай үлдээд гаргалгааг нь гаргаад ч юм уу. Тэгээ тэр асуултынхаа хариултыг олцсон сууж байх магадaltaй л юм байна л да. Тийм болохоор хин нэгнээс салахтаа бэтэ please гожина шалтгааныг нь хилээд салжвал тэр хүнийхэн цаашдаа амьдралтан ч гэсэн чам ч гэсэн хэнийгэнд өргөө үлдэх юм болов гэж би бол бодож байна. Би бас тэгж бодож байна. Цэг. За айгүй гоё сэдвэр ярилцлаа гэж би бодож байна. Ер нь амар ярээн дундаа хоёлаа гаргалгыг нь олоод өө ийм байсан юм байна гэж бодоод ярээн дунд гаргалгаас гол олох нь гад нөгөө юу болж байна? Одоо нэг юм терапи хийж терапи нэг юм өөрийгөө яагаад би яасан юм болоо одоо яагаад би тэр хүнээс имтхаамаа авсан юм болоо яагаад би одоо дараагийн харилцаанд бэлэн барьж байгаа юм болоо гэдгийнхаа хариултыг олоод одоо гүнтэй юм ивлүүлэхэд ч юм уу арай нэг юм арай өөр нүдээр харах арга байхгүй аа би чинь тэр үед ихсэн юм байна одоо энэ хүнд би сэтгэл гаргалаа гэд айх юм асуудал байхгүй маань яг үгүй айдвал одоо тэрлээ хайцсан тохиолдолд тийм шалтгаантуудаа байсан байх магадaltaй юм байна гэдэг би тэрийг заавал асуух шаардлагагүй ч юм уу тий тэгээд нэг юм арай нэг юмэг нэг арай жоохон өөрөөр харах юм байна. Хаягдсан ч гэсэн. Ахиа хаягдсан ч гэсэн гэж нэг юм шархалж үлдэхгүйгээр аа за ийм л юм болсон юм байна. Дээр ярьдаг шиг ч юм уу. Эсвэл ахиашны подкастаа сонсоод аа яг ингэсэн юм байна. Тэгээ эсвэл нэг юм хүн хаяхаас өмнө аа ингэж болохгүй мэн гэдэг ч юм уу нэг юм. Илүү өөрөө өөртөө терапи болсон гэдэг юм уу? Одоо терапич юу? Терапи яг эсвэл сэтгэл засал өөрөө өөртөө хийгээд би бол дуслаа гэж бодож юм. Тэгээ нөгөө жиндээ дэсэн сэтгэл маань одоо инеж бай. Аа энэ тийч хэлсэн. Одоо өөрийгөө бодсон чи хаа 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 ямар тэнийг юм дээр бодож тэрвэд шалтан дээр хитсэн бол. Гэтэ ёо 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 одоо ингэдэг нөгөө ярьсан чинь те нөгөө нэг энэ за энэ тэр тухай дээр нэг нээх олон хойшлуулаагүй юу тий. За энийг одоо ярьж болохгүй дараа ярьна гэл ингэ баахан хойшлуулаадсан юм а ярьсан чи бас нэг юм гойлчлаа юм сэтгэл санаа тайшраа гэх юм уу. Оо ийм байсан болохоор юм шиг гаргалгаага олоод дуусах гэж байгаа юм аа. Таатай гоё мэдрэмж байна. Нар баруунаас төнж байна. Оо. Та нар хэрэг нар гатэл налуу харан инэмсгэлээрээ аас тавь сүр сүр ивэрдэг. За за тэгээд нүлэмсэн арч ах минь битгий улаач. Налуу гарч ине. Би одоо дуусахаас айгаад байгаа. Дуусахаар салгаарчд байгаа болохоор аа. За за тэгээд айгүй гоё хамтдаа бит хоёртай хамт хүлээлгээрээ таанад дахин нэгэн гоё цагийг бүтэн цагийг хамтдаа өнгөрөөсөн та бүгдэнд нь баярлаа гэж хэлмээрээ. Тэгээд өнөөдрийн дугаараас өөрсдөөхөө асуултанд бас хариулт болоод авсан байх гэж бодож байна. Тэгээд олоогүй нэгэнд нь багч гисэн сэтгэл зүйн дэм басан байх гэж бодож байна. Эсвэл тэгээд дараа тулгарх асуудал бэлтгэлтэй байх юм сүрийг тавьчихсан болов уу? Аа жоохон ч гэсэн нэмэр болох байх.
Тий, нэг хүнд ч гэсэн нэмэр бол болсон байх гэж бодхоор бодоод. Бодхоор хувьд ч гэсэн өөрсдөө маань бэлэн одоо юу гэдэг нэмэр болчлаа шүү дээ. Тэгэхээр энэ ч л ингэдэг баг юу юм уу? Үр дүн гарчиж байгаа юм уу өнөөдрийн бүтэн цаг суусны? Тэгээд хамтдаа идэ бүгдэнд нь баярлалаа. Өнөөдрийн хүлээлгийн өрөөнө шин дугаар яг энэ түрээд өндөрлж байна. Тэг хүлээлгийн өрөөнөөс заяа ариун ойр байлаа. Та чинь 7 өдрийн даваа гарагт дахин уулзлаа. Түр баяртай хайртай сонсогч нар минь. Баяртай. Баяртай.